Тэгээд өдөртөгч нарын сургалт нь таатай морил. Тэгээд энэ сургалт маань бас онцлог нь болохоор зэрэг юу онлайнаар дамжуулаад хүмүүс суралцах боломжтой хичээл үү гэдэг. Тэгээд ганцхан бид нэр Улаанбаатартайгаа бид нар биш бас янз бүрийн улс орнд амьдарч ажиллаж байгаа монголчууд маань бас бурхныг таньж мэдэх өдөртлөг гэж яг юу юм? Өдөртлөгийн хаанчлалын эрх зэгц, өдөртлөгийн хаанчлалын тодорхойлолт, өдөртлөгч хүн байх ёстой зүйлсийн талаар суралцъя гэвэл манай өдөртлөгийн хичээлийг дахин дахин сонсож болох юм аа. Тэгээд бидний бичлэгийг хийж одоо нөгөө интернет радио дээр тавина. Та нар бол шууд ийэр сонсож үзэж харж байгаа гэсэн. Ингээд өдөртлөгийн хичээл 4 сараас хойш тавсарсан байж байгаа гэдэг өнөөдөр хэлж байгаа. Манай сарын 3-нд өнөөдөр бидний ярих одоо маш том зүйл бол уралтын хараалал биш. Өнөөдөр бидний ярих миний заах одоо энэ заа гэж хэлэх ч одоо амар юм ла. Бурхны хайр аа. Хайр бол хизээч хүнээр заагддаггүй. Хайр хизээч онол байх боломжгүй. Хайр өөрөө өдр болгон бидний амьдралаар шалгагдаж байдаг. Гэхдээ бид нар энэ ертөнцийн эсвэл энэ ертөнцид оршиж байгаа тэр эдгээр Христийн сүнс цуглаанууд дотор оршиж байгаа тэр хайрын тухай ярихгүй. Бид нар өнөөдөр эцгийн хайр, Христийн хайрыг дахин цоо шинээр нээж олно гэчих болно. Яагаад гэвэл энэ хайр Христийн сүмийг бусад бүх шашнаас одоо онцгой болгож харуулдаг. Бурхны хайр Христийн сүм дотор одоо ерөөсөө ороод бэлгдэх одоо газар шүү дээ. Бурхны хайрыг түгээх, тараах, Бурхны хайраар хадгуулах, Бурхны хайр чөлөөтэй уурсах одоо ийм төрлөх байшин нь болохоор гэр өөр өргөө өөр болохгүй. Тийм учраас бид нар хотын сүм Бурхны өргөө энэ хайрыг өнөөдөр зөв хаарч, зөв ойлгож, Бурхны жинхэнэ хайр, Бурхны жинхэнэ хайрыг мэдлэг, Бурхны жинхэнэ хайрыг ойлголт, хайрын урсгал дотор нэгдэх ёстой болж байна. Бүх ажилтай ойлголтуудыг өнөөдөр бид нар зайлуулна. Тэгээд бид нар өөрсдөө жинхэнэ хайрыг таньж мэдэх юм бол тэр одоо үнэн бидний чөлөөлөх ёстой. Есүс хэлсэн шүү дээ. Би та нартай туслагчийг илгээн туслагч та нарыг үнэн лүү дагуулна. Үнэн та нарыг чөлөөлөх юм гэж. Тэгэхээр үнэн байхгүй учраас бид нар худлын болчтой байдаг шүү дээ. Харин үнэн ирэхэд үнэн бидний чөлөөлдөг. Яг энэ үнэн бол өөрөө хүү. А хүү чөлөөлсөн бол тэр жинхнээсээ чөлөөлөх. За би самбар дээр нэгэн одоо Христийн сүм чуулганууд дотор тахал мэт тахан хадгалсан маш том хараалын тухай бичсэн байгаа. Уралтын хараал өөрөөр хэлбэл Скариотын Юдасын өвчний вирус. Бид нар энэ хайрыг ярихаа өмнө Христийн сүм чуулганууд дотор одоо яг энэ төрлийн халдвар, хараалын одоо тахал маш гүнзгий нүүрсэн байна. Заавал харах хэрэгтэй. Цөмөр Иохан намын 13 дугаар. Иохан намын 13 дугаар бүлгийн 31-30 дээр тэгээд Юдас тахны хилтгийг аваад тэр даруй гарч явлаа. Тэгэхэд шин байв. Юдасыг гарсны дараа одоо хүний хүү алдаршлаа. Бурхан түүгээр алдаршлаа. Гэтэл цаашгаа ярьж байгаа юм. Тэгэнгүүтээ 34 дээр би та нарт би бие хайрлагдав. Би та нарыг яаж хайрласны адил та нар мөн би бие хайрлагдав гэсэн шин тушаал өгч байна. Хэрэг та нар би бие хайрлах юм бол түүгээр ч бүх хүн та нарыг миний дагалдагч нар юм байна гэдэг мэддэг болно. Тэгэхээр Есүс өөрөө
Яг энэ өвчний вирусыг одоо маш сайн мэдчихсэн учраас Юдас яг явуусны дараа энэ шин тушаал өгсөн. Аягүйс тань 12 дагалдагчтай байсан шүү дээ Есүс. Тэр 12 дагалдагчтай байсан. Гэтэ нэг нь бол унагчсан. Гэхдээ тэр энэ шин тушаалыг өгөхдөө Юдасыг байлгаагүй гэдэг бид нар аягүйс тань анхаарах хэрэгтэй. Энэ тушаал Юдас тамаагүй байсан. А бас Юдас Юда хамт байж байгаа тэдгэрт хэрч болохгүй байсан. Есүс шин тушаал өгч шүү дээ. Одоо яг нөгөө загламаар явахын өмнө. Тэр шин тушаалыг сонсож байгаа хүн нь 12 биш 11 байсан. Яг л Юдас бол тэр тушаал оролцохгүй байх ёстой байсан. Тэгээд цөмөр Бурхны хайр түүний одоо чанар түүний одоо ажилтдаг арга барил түүний хэн захирч ажиллах юм ямар хязгаар дотор захирдаг юм бэ гэдэг ойлгох хүсэж байгаа бол Есүс яагаад цаавал Юдаг явуулж ийж энэ шин тушаал өгсөн юм бэ гэдэг ойлгох. Тэгээ нөр өөр аюул чухал байхгүй. Бид нар сүмд байхад биднэрт заасан Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан тул тэр цорын ганц нь өгсөн юм аа. Ингэснээр бүгд итгэж хэн ч мөхөхгүй харин мөн амьдтай болно. Бурхан чамаа гэмтэн байхад ч хайрлаад аврасан чинь одоо чи түүний хайрыг хүлээж авсан учраас хүмүүсийн хайр. Гэтэл Есүс яагаад 3 жил хагас хамт байсан 12 хүнээс нэг нь гарахч байгаа шин тушаал юм. Сонирхолтой байгаа зүйл юм чинь. Бид нар яг энэ ишлэлийг бол энэ ишлэл биш. Энэ үйл явдлын өрнөлийг харахтаа бид нар үнэн их тэгж холбож анхаардаг байсан. Яг бид нар нэг ишлэлтэй л аяг төвлөрдөг хүмүүс эсвэл шүү. За. Тэгэхээр Христийн хайр, Бурхны хайр яг юм юу гэж нэрлсэн бэ? Бурхны хайр гэвэл Бурхан бол өөрөө хайр юм аа гэсэн. Тэр өөрөө хайр. Бурхны зан чанар, мөн чанар. Бурхны хуйлууд, Бурхан өөрөө тэр хайр, тэр хайрыг илэрхийлж юм байна л та. Тэгээд хэдүүлээ өнөөдөр Бурхан бидэнд үнэхээр туслах байхаа гэж найдаад. Амен. Тэгээд энэ талаар ярилцъя. Яг л хотын сүмийн хувьд ч гэсэн өнөөдөр бидний харилцаа хайр дотор одоо бүр аягүй бүхэн суулгах хэрэгтэй болчихж байгаа юм. Бид нар зүгээр л нэг сүмийн хүн бид нар би энэ дээр дуртай бид нар би энэ дээр таалагддаг хүмүүс ч бас бид байгаа. Тэгэхээр бид нар түүний хайрыг одоо өөрийнхөө хайрыг түүний хайр гэж андуураад сантиметрлаад, метрлээд, километрлээд хэмжээ суугаад шаардлагагүй юм байна. Бид нар ойлгоод авчих юм бол тэр хайрхтыг бид нар эргчлүүлээд амжилт чадна. За тэгэхээр хайр үнэхээр ганцдсан. Хайр тухай ойлцох нь ганц. Яг л бидүсийг юу ч олж ирсэн. Хин ч байсан. Гэт цаана төрсөн. Тэг юмстэй сүм байхад. Ямар ч сүм бай, завхарсан сүм бай, завраагүй сүм бай. Пастор нь одоо чин үнэн Бурхны ариун үйлчлэгч байв уу? Эсвэл одоо төөрөө тэнэ далан болсон нэгэн байна уу? Хүмүүс хажууч байгаа хүмүүс чамны арьс биш хүний арьс нь үрсэн чам юм хамаа хүч хайр л яг л бурхан бүхэнцээ хайрлаад үгөө өгсөн юм. Ингээд бид нар яаг вэ гэвэл бурханы дүрт тоглох шийддэг. Бурхан бүх ертөнцийг хайрладаг. Тэр ингэж чадна. Яаг вэ тэр бурхан. Биднийх өвгүүд нь бидний хүүхдүүд бид нар бурхан биш. Бид нар бүх ертөнцийг хайрлаад цорын ганц үгөө өгсөн нь бид нар биш. Бурхан эцэг ойлгомжтой юу? Бурхан эцэг ертөнцийг гэдэг ч одоо нөгөө хүн төрөлхтний хайлаа үгүй өгсөн шүү дээ. Бид нар биш үсттэй. Тэгэхээр нөгөө бидний яг түн шиг байхыг шаардаж гэж байна. Бурхан шиг бүхний хайр. Энэ боломжгүй. Яг л Библи юу гэж хэлсэн байх гэж бид нар. Та нар Иврэ номдэр байж байгаа. Та нар
ярихыг хоолноос солиод өгсөн Исав шиг сүсэггүй хүн болохоос болгоомжлоорой. Тэр дараад нь үхтэл ойлон барьхраад амьдтай очихыг би ярьж байна. Ойлон барьхраад өршөөл нэгүсийг эрен хайсан боловч түн гимшиг зай олдоггүй юм аа гэсэн. А бас нэг хэсэг дээр юу гэдэг вэ? Бурхан Яаковыг хайрлаад Исавыг үнцэн ядсан юм аа гэсэн. Тэгэхээр нэг одоо юм бид нар буруу ойлгоод байна. Эсвэл бидэнд нэг юм буруу хэлсэн байна. Бурхан бүх ертөнцийг хайрласан. Үнэн үү? Үнэн шүү дээ. Тэр одоо ч ертөнцийг хайртай. Найран тэр бүгэндээ хайртай байна. Эдгээр бид нар тэрийг ойлгохгүй ч гэсэн тэр хайртай гэдэг нь бид нар итгэж байна. Гэхдээ тэр бас Исав мэтээс үсэхгүй үнийг үнцэн ядсан. Бурхан үнцэн яддаг юм уу? Ямар сони бурхан ч хайр ихтэй гэдэгтэй. Яагаад бид нар огт бурханыг ойлгохгүй байна? Бид нар бурхан хинбэ гэдгийг танихгүй байна. Тийм л учраас өнөөдөр бид нар түүнтэй танилцах гэж байна. За. Юда бол буруугч. За үндсэндээ бол ер нь баг бүгд уурсан. Тэд нар гэтээ Юдасыг бол бүр онцгой уурлт байсан. Яагаад би онцгой гэж хэлж байгаа гэхээр зүгээр 30 өнгөн зоос авсандаа бол биш. Онцгой байдлыг тэндээ оршин байгаа юм шиг. Харин Юдас түүнийг бурхны хүү гэж таниагүй зүгээр сайн хүн гэж түүнийг зарцсан учир байгаа юм. Бусад 11-ийн дагалдагч бол бүгд түүнийг бурхны хүү мөн гэж хүлээн зөвшөөрсөн. Ганцхан Юдас 3.5 жил бурхны хүүтэй зэрэгцэн алхаж байгаа таньдаг байна. Тэгээд тэр бурхны хүүгээс уурсан байна. За энэ уралтыг бид нар одоо маш хүчтэй одоо халдвар бүхий өвчний вирус гэж үзье. Тэгээд цөмөрөө Эфес номын 6-р бүлэг. Одоо би танарт маш одоо миний танарт одоо өнөөдөр ярих зүйл бол надад ямар чухал байсан шиг танарт ч бас маш чухал байх ёстой. Эфес номын 6-р бүлэг. За 6 дээр ингэж байгаа. Зомаг яаруу эцэст нь эзэн дотор ба түүний чадлын агуу хүч дотор бэлчих дуу. Та нарт яахын залхийн эсрэг бат зогсох чадвартай байхын тулд бурхны бүрэн хүйг дуулахыг хүс. Залхийн эсрэг гэж байна. Одоо цөмөрөө дуусах намын 91-ийг харъя. Дуусах намын 91-ийн 3 дэх учир нь чамаад амьдны урхмаас бас үхлийн тахлаас авдаг нэгэн бол тэр юм аа гэж хэлсэн. За, эндээс бид нэр яг энэ вирусыг бид нар ойлгох гэдэг байна укгүй юу? Өөрөөр хэлбэл бидний сая уншсан хоёр эшлэл дээр юу гарч байгаа нэгээр нэгэндээ диаблын залмих гэж гарч байгаа. Өөр библ дээр юу гэж түүний тодорхойлсон юм бэ? Диаблын стратег гэж. Стратег. За. Стратег. Тэгэхээр диаблын залмих гэдэг чинь юутай байх нь? Бүтцтэй, зохион байгуулалттай, тодорхой хүчнүүдийг дотор оруулж ирсэн. Нэг юм одоо эсхэм бас нэг англи библ дээр байдаг шүү дээ. Диаблын эсхэмийн эсрэг бацчихсан гэдэг. Эсхэм гэдэг чинь бүр хачин нарийн зохион байгуулалт. Тийм биз дээ. Байдаг шүү дээ, тийм ээ. За, сайн дуусах дээр болохоороо өрх гэж байна. Дараад нь тахал гэж байна. Тэгэхээр энэ бүгд бидэнд юу өгүүлж байна гэхээр зэрэг Юдас нэг л өдөр өөр мөрөөд эмоцоороо түүнээс урагдсан биш гэдгийг бид харуулж байна. Энэ бол хугацаа орсон зохион байгуулалттай маш нарийн детальчлан бэлдсэн халдварлах чадвартай ийм одоо өрх гэдэг чинь гинт одоо хүнийг гиндүүлгүү гиндүүлэх нь шүү дээ одоо тийм ээ. Тийм учраас Эфес номны 6-р бүлэг тэр чигээрээ сонор сэрэмжийг өгүүлж байгаа. Ангарцаад сонор сэрэмжгүй бүгэд байвал та нар энэ өрхөнд орох юм а гэж. За тэгэхээр урмалтын хараал буюу Юда өвчний вирус гэдэг чинь бүхэлдээ нэг стратеги. Бүхэлдээ нэг эсхэм, бүхэлдээ том өрх
Өрхийг тавихад өрх тавьдаг хүмүүс туршлагатай байдаг. Хинт тавих вэ гэдгээ бид нар мэддэг. Өрхөө сонгодог. Өрхөнд нь ямар өгөөш байхаа бид нар шийддэг. Хитэн цагт тавих вэ? Хитэн цагт олзоо эргэх вэ? Тэр амьдныг тэр үнхээр тухайн байр баага өрхтөж байгаа хүн бол баагаа аюулсаа мэднэ. Насаараа баагаа амгуучлана. Судаг өрхтөж байгаа бол судаг таньдаг сүнстэй тэр үнхээр дотно найзалж мэдээллийг дүнээс авах ёстой. Судаг таньдаг сүнс нь таньхаа байдлыг өөрчлөлтөөс өмнө ойлгож байна. Тэгэхээр юу болж байна гэхээр хамгийн эхдээд зорилго нь энэ бүх стратеги схем өрх тахлын гол зорилго юу гэхээр ерөөсөө бурхны хайрыг бурхны бүр жинхэнэ хайрыг сүмээс зайлуулах. Бурхны жинхэнэ хайрыг одоо юу болох? Хайр гэдэг юм алга болох богт шүү заа юу. Хайр байна сүм дотор. Ямар ч сүм хайр ирэлийг та олж үзнэ. Тэгээ нөгөө бидэнд яг мэддэх ёстой, илэрхийлэгдэх ёстой жинхэнэ хайр гэж байгаа шүү. Тэр жинхэнэ хайрыг л жинхэнэ биш болгох. Хуурамч болгох. Тэгээд тэр хуу одоо өвчтэй болгох. Одоо вирус халтаад ирэх юм бол бид нар яах вэ? Өвчтэй хүн болно да тийм ээ. Би эрүүл байжсана надад ямар нэгэн халдвар өвчин ороод ирвэл би одоо ямар хүн болох? Би өвчтэй хүн болно. Би бүтэн биш болно. Би шаналн, би өвдөн. Би эрүүл байгаа шиг ажиллаж эрүүл байгаа шиг амьдарч амьсгалж чадхаа болно. Ямар нэг юм жигээр. Их баг урт удаан богино хугацаа. Тэгэхээр бурхны сүмдээ бүр харангуугаар цутгсан тэр жинхэнэ хайрыг эрүүл биш болно. Нийтэн бүхэлдэн сүмийг өвчтэй болгох, үлгэн салган болгох. Бурхны жинхэнэ хайрын жинхэнэ мэдлэгээс холдуулах. Энэ бол яагаад өөрийнх нь төлөвлөгөө. Яг энэ төлөвлөгөө стратегид нь Юда баригдсан. Бурхны хайр ингээд сүм дотор алга болоод ирэхээр зэрэг. Нөгөө бүгдээрээ ингээд би биний хайрлах ёстой гэж хайрлыг заая зүгээр. Одоо яагаад бид нэг төсөөлж болно сонслоо гэж бодъё. Би та нарыг ингээд та нар би биний хайрлах хэрэгтэй. Та нар ёстой юу ч байсан хайрлаад бай, юу ч тохиолдсон хайрлаад бай. Дарий отгоо галхаж аваад ийм отгоо чи улам их хайрлаад бай. Юусэн болохгүй бити намайг алгадаад гэж бити хэл нөгөө хацгаан үг алгадуулаа хайрлаад бай гэд ингээд бай би. Энэ бол бурхны хайр юм. Бидний эзэн бол ингэж байсан. Та нар би биний хайрлах ёстой. Тэгээд нэг нь ингээд нөгөө ингээд хоорондоо завхаарч исэн ч гэсэн бурхны хайр бол агуу юм. Энэ хайр бол чиний завхаарлыг уучих болно гэдэг юм. Яг ингээд ирэхээр зэрэг хүмүүс яаж хэлж байна? Гомдож эхэлдэг. Зүрх сэтгэлийн шархаж эхэлдэг. Нөгөө цоцолтгүй хайрлах гэж оролдож шин нэг сүмийнхээ хүмүүс юм. Гэтэл сүм дотор хүний хайрыг ойлгодог тэр хайрыг нь хүлээгээд авчдаг. Тэр хайрын дотор нь ургадаг хүн хичнээн байдаг юм шиг. Цөөхөн шүү. Тэгэхээр өөрийнх нь бурхан та намайг хайрласан учраас би таны хүмүүсийг хайрлаа гэдэг чин сэтгэлээсээ хайрлаж байгаа хайрыг нь зааж өгөөгүй учраас нөгөө хүн яаж юм бэ? Хайрсныхаа хариуд хазуулна. Зодуулна. Нүдүүлнэ. Есүс зодуулсан, нүдүүлсэн, Есүс тарчлал, тарчлагдсан. Тэгээд Есүс замд хатуулсан. Яагаад бидрийг тэмүүлэхгүй тул? Аа, гэтэл олон сүмүүдэд бидний эзэнд гэсэн юм чинь чич бас задуулаад бүдүүлээд одоо тэр дормжлуулаад явах ёстой гэдэг. Мэдээж бид нар шударга бас эрдэмтэд амьдарч байгаа юм чи бидний дормжлно. Бидний монгол гэдгээр маань ад шоо үзэн эсвэл эмгэгтэй хүн эсвэл эрэгтэй хүн гэдгээр маань нийгэм бидний дорд үзэн. Гэтэл бид нар бурханд итгэдэггүй бурхны хайрын талаар ямар ч ойлголтгүй итгэдэггүй нийгмийн тухай яриаггүй. Харин бурхны хайр бүрэн утгаараа илэрхийлэгдэх ёстой христийн биеийн тухай ярьж байна. Тэгэхээр энэ хүмүүс сэтгэлдээ маш их шарх авч эхэлдэг. Гомддог, тэгээд шаналдаг. Бид бүгд тэр замыг туулсан.
бас баг бүгд бидний дараа үеийн хүн эсвэл эсвэл бол үзег байх. Тэдний бүх үзээсээ гэсэндээ бид нар туулсан юм аа. Энэ их гомдол, шаналт, сэтгэлийн шарх, хорсол, зарим сүмдээ хорсоод явсан ба. Зарим Христ итгэлийг үнэн ядсан ба. Зарим бурхан таа бол байхгүй гэж түүн рүү хашгирсан ба. Зөвхөн би биендээ гомдов биш. Бурханд гомдсон ба. Бурхан гомдоо өөрөө өөртөө шарх хүмсгээ. Насаараа бурханыг хараа явж байгаа хүмүүс бас байна. Үүнд өөрийн гэсэн үр дагаврыг авцалдаг. Биднийг Филипп пастор хэлжсэн та нар гүүх ёстой замаараа гүйж явахдаа үр дагавар гэж таавал бай тийм шүү гэдэг ухамсартайгаар гүйж байгаа гэсэн. Ямар ч юм үр дагавар бий. Бид нар сайн юм хийвэл сайн үр дагавар гарна. Бид нар дутуу юм хийвэл дутуу үр дагавар гарна. Бид нар юмыг бүрэн хийвэл бүрэн үр жимсээ бүтэн. Тэгэхээр үүний үр дүнд юу гарч ирж байгаа вэ? Хүн сүнсээр өсөхөө болно. Сүнсээр хүчлэг байхаа болно. Хүчтэй болж өрөөсө гарч ирэхгүй. Тэгэл гайхаа л юм. Пасторууд нь ч тэр сүмийнхэн итгэж нар чинь энэ нэрээ амар олон ч биднэртэй явна. Энэ ямар сайн сүнсээр өсөх юм бэ? Нөгөө л анхдагч ойлголтын дээр л байх. Бурхан надад хайртай. Тэр миний одоо бүх залбирал хариулах ёстой. Би бол усаар угаалгасан. 11 өрөглөө би өргөх ёстой. Би өргөдөг. Би цуглаандаа явдаг. Тэгэл болоо. Тэгэл ерөөсөө яг гацсан. Тэгээд тэднэр сэтгэл нь хүртэл аюулгүй өрөөд хүчгүй болдог. Хүн биш тийм юм байхгүй юу? Одоо та нар итгэдэггүй хүмүүсийг хараад байгаа. Сэтгэлийн хангалттай хүмүүс гэж байна. Тэ? Үг дуулж чаддаг. Ямар ч хүмүүс өмнө нь өөрийгөө аваа ярь. Амар сэтгэлийн тэмдэгтэй юм аа ингэ бид нэр ярьдаг шүү. Гэтэл тэр хүн хэрэг Христэд итгээд Бурхны хайр гэж нэрлсэн гажуу хайрлаа ороод ирэв. Нөгөө хүн тэр унган замгаач хайна. Сэтгэлийн хатгүй бол яа гэвэл түүнийг сэтгэлийн хатгүй бай гэж байна. Сэтгэлийн хат. Сэтгэлийн хөдөлгөөнөө захирч чаддаг хэлээ шүү дээ бас. Хөдөлгөөнөө захирч чаддаг. Уур нь үржсэн чинь тайван байж чаддаг. Одоо отгоо дуурсан бас судаад гарахгүй байж чаддаг. Энд чинь сэтгэлийн хат мат дотор бүгд орж байна. Гэтэл энэ их сэтгэлийн шарах гомдол шаналж чинь ямар ч хүчтэй хүнийг сүнсээр өсгөхгүй сэтгэлийн хувьд бол зүгээр хийч ш болох. Нөгөөд чинь сүмд ирэхээсээ өмнө өөрөө өөргөө жолоодод бас сэтгэл хөдлөлтэй жолоодод ингээл гэдгээс нь үгүй. Эсийн бүлгээс эсийн бүлгийг дамжаад амьдралаа яриад яваад байна. Тэгээ гайхаад би одоо үрд нь юм байгаа юм шиг. Өөрийн хамаг асуудлуудыг очиж хүмүүст нь яриад. Тэгээ сэтгэлийн дөрөлт одоо энэ сэтгэлийн хөдөлгөөнөө жолоодож чадхаар болно. Үүнээс үүдээ зан чанар нь хөдлөн маш их өөрчлөгдөв. Сүрх сэтгэл хөдлөл маш их гарч байна. Магадгүй шүү. Сэтгэлийн шарах гомдол шаналт энэ чинь бүгд бидний дотроос нь өвдөгдөн шүү дээ. Өвдөгдөг учраас бид нэр эрүүл мөн шиг аашиж чаддаггүй байхгүй юу? Өвчин бол яах вэ? Өвчин бол өвдсөн байгаа бол бид нар ямар нэгэн арга хэмжээ аваад тэгэл өвдгөө болчвол тэгэл бид нар буцаад баян өвдө болдог гэдэгтэй. Өвчингүй байх ямар сайхан юм бэ? Гэтэл энэ сэтгэлийн шарах гомдол шаналтыг чинь ямар ч юм байхгүй. Унтаад мартахгүй, амь угаад ч согдохгүй. Ийм амар хүнд нөхцөлд ороод ирэхэд хүн яаж баяр хөөрөө илэрхийлэх юм? Хүн яаж талархаж амьдрах юм? Бүх сэтгэл хөдлөлийн сөрөг болж хэлдэг. Одоо дайсны төлөвлөгөө бол бүр ирчтэй төгжиж байна. Гэтэ дайсны энэ дээрээ зогсохгүй, тэр хизээч бидний өрөвдөхгүй заа юу? Битийн өрөвдөн гэж бод. Хөр хэдээ одоо болоо штэ энийгээрээс ингэж хамаагүй оролдоод их одоо болоо болоо гэхгүй. Аа за одоо яг миний хүсэж байсан үр дүн гарч ирж байна. Энэ сүнсээр хизээч өсөхгүй. Сэтгэл хөдлөлөө ян чадхаа болцсон. Тэгээ одоо ерөөсөн савд хийвэл хүмүүсийг одоо сөрөг нүдээр хардаг. Муса мааструудыг би мэдэн. Муса итгэж нарыг би. Муса эсийн үдгийг би мэдэн. Дөө та нараа миндээ хогийн. Бүх ярьж байгаа юм маш сөрөг болно. Үүний эцэс тэр хүн одоо тэр хүн ба бус хүмүүсийн хооронд ямар харилцаа үүсгэв? Хамгийн бат биш харилцаа үүсгэв. Хараа хэвэл сул дараа эмзэг гэж би хэлсэн маа. Тэр хүмүүс ерөөсөө бүнтэй хатуу бат харилцаанд орж чадахгүй. Жохон нөхөрлөл мэдээж тэр хүмүүс бол найз нөхдөд байхыг хүснэ.
Тэнгүүтээ хин нэгэндээ нөхөрлөн. Гэт хин нэг нь өөрийн гомдоос нэгэн шиг авир гаргав уу? Ямар ч бат харилцаа үүсв. Би нэг охноос асууж ирсэн гэрэсч охноос. Чи яа надад ийм дургуй гэж. Тэгсэн тэр охин надад хэлжсэн. Миний эмэгтэй өвдөрдөг ч намайг гомдоос уучраас би танд дургуй гэж. Би тэрийг гомдоо. Гэтэ харж ин үн битцэг. Ямар ч гэм хийгээгүй миний тэр охинтай харилцаг бол нурааж. Ингэснээр яах вэ гэхээр тэр охин надтай төдийгүй өөрийг нь өдөртөж авч явах гэсэн ямар ч эмэгтэй өдөртөг ч юм уу томоос. Тэр шахных олноос. Гэхдээ энэ айлтшгүй юм биш үү? Сүм дотор Христийн бие дотор Бурхны хайр, хайрын жинхэнэ мэдлэг орж ирдэг үед энэ харилцаа нь сэргэж эхэлнэ. Хүмүүс итгэрч чөлөөлөж ингээд харилцаанууд нь хэврэг болчлаа. Одоо бүр диавол бол сүм дотор цаврын ганц тоглогч болно. Хүмүүс хэд ч итгэхээ мэдхээ болно. Бүгд итгэл даахгүй хүмүүс болж эхэлнэ. Мөн үү? Тэд нар өөрсөнд тарьсан ч яах вэ? Өөрсөмийг бас тэгжэл харна. Өөрсөмийн итгэж нарыг ч бас тэгжэл харна. Пасторуудыг бас битүүрийг хараад тэр пасторуудаараа л дүгнэнэ. За, үүний эцэст нэг хүн мэд байх хүч өгөх үү? Нэг хүн мэд байх хүч бол Пентекостийн өдөр ариун сүнсний цогт буухад 120 хүний дээр ирсэн хүч. Яг нэг хүн шиг тэд нар ариун сүнсний цогтлын дараа нэг хүн мэд босоод нэгэн дуугаар нэг хүн мэд номлож ирсэн шүү дээ. Бид нар бол одоо өнөөдрийг хүртэл тийм үзег үү? Петр бусдынхаа хамт босоод гэж байгаа. Тэгэхээр энэ аюулгүй сонирхолтой байна. Одоо ингэ сууж юм. Гэт хүмүүс тэдэнд л өмөрч ирээ. Та нар яац юм бэ? Яагаад юм бэ? Энэ юун дууч нэмээ. Петр босхыг харж байгаа тэд нар боссон гээгүй юм биш үү? Петртэй хамт, Петр бусдын хамт. Тэгэхээр бүгд дотроо боссон. Бүгд боссон баа. Бүгд ярихад бэлэн байсан. Бүгд тайлбарлахад бэлэн байсан. Бүгд юу болж байгааг ойлгож байсан. Бүгд ариун сүнсний маш хүчтэй цогтлонд олцсон байна гэдгийг мэдчихсэн. Тэгм учраас тэд зэрэг болсон. Тэр нэг байх хүч гэдэг бол сүм дотор байхгүй байгааг нь шалтгаан амл ойлгомжтой байгаа юм зүгээр. Маш ойлгомжтой. Тэгэхээр диавол одоо тэр сүм дотор нэг хүн мэд байх хүчийг өгөгдөхгүй, өгөгдөхийн аргагүй тийм нөхцөл байдал уур амьсгалыг үүсгэлээ л бол одоо тэр сүм Бурхны хаанчлаас зүгээр арчигдан гэж үздэн. Гэхдээ түүний мэхлэл удаан үргэлжлэхгүй бөгөөд сүмийн эсрэг бүтээгдсэн түүний нэгч зүйлсийг хөдөлгөхтэй болохгүй. Тэгээд би яа вирус гэж нэрлэсэн бэ гэхээр маш өчүүхэн жижиг гин ням вирус. Христийн бий болох ариун хүмүүсийн дунд орж ирдэг. Тэгээд тэр өчүүхэн жижиг гин байсан бол бүгдийн хамарсан хүчтэй тахал болтлоо тэнд дотор өсдөг. Тэгээд Христийн хайр, Бурхны хайр, жинхэнэ хайрын мэдлэгийг дотроос нь завхуулна. Дотроос нь. Яаг өөрөө мэддэг байхгүй юу энийг зарчмаа. Эднийг бол нийгэм бол эднийг яаж чадахгүй. Яагаад гэвэл эднэр итгэдэггүй хүмүүс хүмүүсийг наад болж уучлална, итгэдэггүй хүмүүсд бол асуудал байна. Харин дотроос нь хуурам чахан дүүсийг оруулад яг энэ уралтын вирусыг тараачих юм бол цаад үр чинь яах вэ гэхээр айгүй хурдтай тарах нь бүр эсийн түвшинд нь очиж бүр дархлааны системийг нь нунтран нуран хүний биеийг өвчин яах вэ түнчлэн тэгээд бид нар эзэлч нэг хүн мэд байж чадахгүй тэгэхээр яах вэ намайг устгахчихлаа ганц ганцаараа надтай байлж дийхгүй. Тэгэхээр одоо гүцээ Иесүс бол миний жасалтаас гарсан. Одоо дараагийн сүм. Тэгэхээр тэр бол үнэхээр стратегч. Тэгээд бас үнэхээр ажилласан нэгэн мэт ажиллаж байгаа. Тэр ялагдсан гэдгийг хэзээч хүлээн зөвшөөрөхгүй. Тэр ялагдсан гэдгийг өгөлч юм. За. Тэгэхээр Юдагийн вирус гэж ийм айхтар вирус өнөөдөр Христийн сүмийг бүрмөсөн одоо
юу яаж өвчлүүлж яана гэж ойлгосон. Хуурам жаханд үсэн. Хоньны арьс нь үсэн ч. Яа сүрүү заавал орж ирдэг. Манай сүм ч гэсэндээ түүний ажиллагаанаас гадна байх уу тань боддог. Харин ч тэр тусмаа бид нар түүний байна гэсэн шүү. Гэхдээ тэр ялагдсан. Тэр учраас бид нар түүнээс айдаггүй. Мөн үү? Айдаг. Айх шаард шалтгаан бидэнд бурхан үлдээдэг. Шатаны тэр бидэнд үлдээдэг. Харин бид нар юу мэдэх ёстой вэ гэхээр бид нар шүү дээ. Махан биеийн тулааныг хийхээр хүн гэдэг амьтантай тэмцэрдэг гэж энэ газар амьдарч байгаа юм шиг. Харин бид нар нэгдсэн зохион байгуулалттай яг ийм зоригтой Христийн биеийг дотоос нь өртөнд идэвлж өрөнд бариулаад уснаар нэг хүн биш. Тус бүртээ өвчтэй эрхтнүүд болгохын тулд санаа шулуудаа өөрийнхөө бүхэртээ галтай тамаар галаар шатаж байгаа там унах цагийг ирэх хүртэл бууж өгөхгүй ажиллаж байгаа дайсны стратегийг бид нар мэддэг багсна. Ойлгодог багсна. Бид нар юмсыг бодиттойгоор харахсан. За цаашгаа явъя. Би энэ хичээлийг дуусгахгүй бол би дараагийн сургалтын дээр 9 сарын ихэр үргэлжлүүлэх ярина гэж бодож байгаа. Тэр хооронд бурхан өөрийнхөө хайрыг таних бидний тайлбарлал. За. Одоо бидний дараагийн ярих зүйл бол хайр одоо гажуудсан шинж чанар. Одоо энийг арчаад чи энийг одоо бид нар энэ дээр хадгалах шаардлагагүй. Тэр айгүй тийм одоо яавч ч гэсэн зориг байгаа юм зүгтээ. Яавч ч гэсэн өөртөө зориг байгаа. За тэгвэл бидний бурхны хайр яг гэвэж. Дараагийн гарчиг таанам бичээд ав. Хайр ялган таних нэгт харах чадваргүй байх юм бол жинхэнэ биш. Хайр нэгт харж ялгаж таних чадваргүй байх юм бол жинхэнэ хайр биш. Бухны хайр биш. Христийн хайр биш ээ. Гадцсан хайр, өвчтэй хайр, эрүүл биш. Хайр юм. Филиппо номын хайр нэвт харж ялгаж таних чадваргүй бол маш аюултай. Үүнийг бид нар өөрөөр юу гэж хэлэх вэ? Сохор хайр. Залуу байхдаа бид нар сохор байдаг. Мөн үү? Хинт дурлаад байгаа юм. Тэр нь яг ямаргүй. Тэр хүнтэй гэрлүүл амьдрал нь яаж сэнс таваар юм гэхээр бид нар мэддэггүй мэдхийг ч хүсдэггүй. Тэгээ тэрийгээ бид нар анхны дурлах хүчтэй гэдэг гад. Тэгээ бид нар маш гашуун үр дагаврыг дараа нь хүртдэг. Хагарсан, бодтарсан амьдрал үүсдэг. Харин бурхны хайр. Тэгэхээр хайр бол сохор байх ёсгүй хөө. Заавал хүн, заавал хүний анхны хайр нь сохор байгаад тэндээсээ ташраад дараагийн хайр нь үдтэй байх гэсэн зарчим юу вэ? Тийм учраас бидний залуу үеийнхэн энэ бурхны хайрыг одоо уусах ямар хэрэг вэ? Ямар хэрэгцээ байна гэж хэлэх юм. Тэгвэл тэднэр маань сохор дуурал татахгүй. Тэнийг хүмүүс. Гэхдээ наад хүн чинь улаан цай ийм хүн байна хамаагүй би хайртай. Тэгээ наад хүн чинь бүр ийм бүр амар ходолж үгүй ходолж биш. Тэгэхээр Бурхны хайр өөрөө нэгт харж ялгаж таньдаг чадвартай хайр байхгүй. Тэгвэл Христийн сүм дотор та бид хоёрын хайр гэдэг зүгэндээ тгээ явж байгаа зүйл маань юмсыг хүмүүсийн үйл явдлыг нэгтэлж харах ялгаж таних чадвартай юу чадваргүй. Чадвартай байвал энэ бол жинхэнэ хайр. Чадваргүй байвал энэ аюу аюултай. Аюултай. Филиппо номын 1-р бүлэг. Одоо бид нар тэр хараал мараалыг болохоо. Цэгийн хайрыг байна. Филиппо. Филиппо номын 1-ийн 9-р.
Монгол орчуулгын одоо юу гэж байгаа бол амьдчтай сайхан орчуулга байж чадж байгаа юм. 1-9-10. Та нарын хайр жинхэнэ мэдлэг ба бүх ойлгоцоор улам бүр бялхсаар байх болтугай гэж би залбирлаа. Та нарын хайр жинхэнэ мэдлэг ба бүх төрлийн ялган таних чадвараар улам их бялхах болтугай гэж би залбирдаг. Тэгвэл та нар Христ Есүсийг эрэл өдрийн хүртэл цэвэр гин зэмгүй байна. Байхын тулд аль нь сайн болохыг ялах чадвартай болох юм. Паул тэднийг ёо гэвэл би энэ хайрлаг байгаасаа гэж залбираад байдаг. Маш тодорхой яаж байна. Та нарын хайр тэр хоёр зүйл яригдаж байна юм чинь. Жинхэнэ мэдлэг. Нөгөө нь ялан таних чадвар. Жинхэнэ мэдлэг гэж яагаад нэрлэж байгаа юм бэ гэхээр жинхэнэ мэдлэг бол Бурхантай хамт амьдрсан амьдралаас тэр хүнд ирдэг мэдлэг байна. Түүнээс миний танд зааж өгсөн мэдлэг биш. Ойлгож байна. Тэгэхээр тэр Бурхантай хамт алхахдаа түүнийг таньж авч байгаа тэр мэдлэг чинь аривжаас юм. Хайр дотор чинь. Нөгөө талаараа ялган таних чадвар чинь ялхаас уулын мэл болсон. Тэгэхээр ялган таних чадвар гэдэг чинь сохор миний ийг ажил биш. Бүддтэй хүмүүс ч бүгд ялган таних чадвартай байх юм биш. Тэгэхээр Бурхны хайр өөрөө юмсыг ялган таних л байна. Чадвартай, сайн, муу ялган таних чадвар. Тэгээд та өөрийнхөө дотор байгаа Бурхны хайр таны дотор байгаа гэдэг нь итгэж байна. Та тэр хайраар гэр бүлээ хайрладаг. Тэр хайраар өргөнгөө эхнэрийгээ хайрладаг. Тэр хайраар өрөвдүүдэд хайрладаг. Тэр хайраар ирж аваа хүмүүс мөрөндөө хайрладаг. Ирж аваа үр ач зээнараа хайрладаг. Эх орноо хайрладаг. Хотоо хайрладаг. Бидний хайр чинь шинжлэгдсэн шүү дээ. Христэд итгэсэн цагаас эхлээд ариун сүнсээр дамжуулаад Бурхны хайр бидний зүрхэнд дотор орж ирсэн биз дээ. Амдуугаар бол. Тэрвэл тэр хайранд нь жинхэнэ мэдлэг байна. Өөрөөр хэлбэл тэр хайр миний Бурхантай хамт амьдарч байгаа амьдралаа баталгаач чинь юм. Миний тэр хайр юмыг ялж таньж байна уу? Энэ дээр бид асуух ёстой. Ийм юм байхгүй бол за энэ нь үнэхээр аюултай хайр гэж. Хүмүүс хүүхдтэй үр хүүхдтэй хайрладаг. Бид нар ч үр хүүхдтэй хайрладаг. Яг итгэдэггүй хүмүүс шиг бид нар бас үр хүүхдтэй хайрладаг. Бид нар ач зээгээ хайрладаг. Харин тэр маань ялан таних чадвартай юу? Тэр хайр маань тэдэнд Бурхны хайр гэж ийм юм байдгийм байна штэ гэдэг жинхэнэ мэдлэгийг өгд юм. Эсвэл бид нар зүгээр эрхлүүлт юм. Эсвэл бид нар зүгээр хайртай юм чинь гэдэг хүүхдүүдтэй захирагддаг юм. Загнуулцсан сууж байдаг юм. Уурлуулах вэ гэхээс айд юм. Ялан таних чадрын дүрс байхгүй. Юу дуртайг нь өгд юм. Эсвэл авиас байх нь чи авиастай шүү дээ. Чи авиаслан Монголд орооч юм. Гэт оруулд юм. Тэгээ бид нар энэ дэлхийн хүмүүстүүдэд хөдөлгдөд юм. Төрхөн царайлаг дүрцэн айгүй, айгүйхан шиг дүү хаалттай. Би ааваасаа нэг удаа асууж ирсэн. Аваа. Хүн бүхэн намайг жүжигчин бол авиастай гэдэг. Танаас тасна. Та надад хэлээч надад тийм авиас байгаа. Чи яагаад өөрийгөө авиастай гэж бодож байгаа юм? Яагаад гэвэл би их сайхан дуулдаг, би гитар сайхан тоглодог. Надгүй урлагийн үзлэг гэж байдгүй. Тэг манаа надад юу ч хийсэн байх. Чамд бол цул авиас гэж байхгүй. Жүжигчин бол. Гэтэ чи бол маш чадвардаг. Тэр чадварыг авиастай битгий хэл. Ямар амар ялан таних чадвар вэ? Хэрэв миний аав зүгээр л за энэ бүгдийг өөрийнхөө далавчиндаа өөрийнхөө нэрээр энэ уурлагт хөдөлгөцүүл бас уу гайгүй хүн гарчиж болох юм гэж бодсонсон бол түүний хайр ялан таних чадваргүй юм байна. Би өнөөдөр хөгийн жүжигчтэй явсан байх. Яг л надад чухал авиас байхгүй. Миний аав удаа яриг өгдөг.
Харин надад чадвар би. Тэгээ чадварыг би аяас тахаж болохгүй. Тэгэхээр ийм маш онцгой чанар байна. Испугос энэ маш аюултай. Бид нар тийм сохор өвчтэй доглон хазгар халдвартай хажицсан. Тийм хайрыг зөвхөндөө тэгвэл бид нар яах вэ гэхээр хизээч нэг бий бол чадахгүй гэсэн. Тэнс юм лаа. Юу нь ямар ч юм. Хоцтой. За одоо зүгээр бас нэг эсхэм маягийн юм зурж үзье. За тэгвэл одоо яаг юм бэ? Бурхан өөрөө яагаад гэдэг нь. За бурхны хайр. Бурхны хайр. Яг ч том юм да юм аа. Бурхан бүх ертөнцид хайртай юу гэвэл хайртай. Бурхан хүн төрөлхтөнд хайртай. Гэтэ түүний хайр яаж илэрхийлэгдээд юугаар яаж ажиллаад байдгийг бидний зүгээр харъя. Хоёр одоо шинж чанар байна. Нэг нь болохоор зэрэг зүвт байдлын хөвөл гэж чинь. Зүвт байдлын хөвөл. Нүгтэн бурхны ариун чанар. Ариун чанар. Бурхны ариун чанар. За, Библиэд дуусах ном дээр гэдэг шиг санагдана. Чиний давлгаан энд хурж ирээд зогсгож бурхан тушаас юм аа. Далайн тухай бичихтэй. Тэ? Далай бол асар том ус. Тийм ээ? Би тэнгисийн гэрэг юм. Би далай гэж хэлж шээ. Манайх дэлхийд дээр дөрөв далай байдаг гэж хэлдэг. Тэр их язгааргүй юм шиг, ёроолгүй юм шиг ус хүртэл хязгаартай байдаг. Өөрөөр хэлбэл түүнийг юу хязгаарладаг вэ гэхээр бурханы дотоож өгсөн хил хязгаарна. Тогтрон байдаг. Хүчрэхэд бардам давалгаа чи яг энэ үлтер давалгаалаад зогсох хэрэгтэй гэсэн хил хязгаарыг Бурхан тогтоож өгдөө гэж хэлдэг. Ийм яв нам дээр гэдэг чинь би санасахгүй. Тэгэхээр Бурхан бол хүн төрлөختөнд хайртай. Тэр ямар ч гэмтэнг хайрлахдаа ядах юм бол болцоо тэр биднээс болцолгүй хайраараа бидний хайрласан мөн үү? Чи тийм байвал чамайг хайрлан, тийм байвал би чамайг хайрлахгүй гэдэг нь хэлээгүй бид юм. Ягаад ч тэр бидний хайрласан. Түүний хайр нь тийм юм. Гэхдээ тэр нь Бурхан Бидлүүсийг ялгаж таних чадваргүй, жинхэнэ мэдлэггүй хайрыг өвдөлж аваад хэнийг ч хамаагүй, юуг ч хамаагүй хайрлаад тэгээ амар сайхандаа жаал гэсэн үг биш. Тэрний хайр нь өөрөд ингэж ажилтгүй юм байна. Тэр бурхны хайр өөрөө тодорхой хүрээнд дотор тодорхой хуйлаа ажилтгүй болчих. Бид нар Мосегийн хуйлыг мэднэ. Энэ бол дуучин гэрээ. Тэр хуйланд дагах хэвээр дөрвөн жуунд байдаг. Бөгөөд хүн төрлөختөнд энийг хизээч дагах чадаагүй. Бүр тасарцсан тарихтай мундаг сонгогдсон усаа авах Израильч гэсэндээ Мосегийн хуулийг дагах чадаагүй. Дагах чадахгүй ч гэдгийг Бурхан мэдчихсэн учраас Есүс Христ илгээсэн. Та нар амийн буюу сүнсний хуулиар амьдраа. Тэгхийн бол махан биеийн Мосегийн хуулийг гүйцэлдүүлж чадна. Тэгээд тэр хүүгээ илгээсэн. Ингэснээрээ түүний зүвд байх нь бош. Ингэснээрээ түүний хайр илэрхийлээ. Ойлгож байна. Бурхан ингээгүй өндөрлөгтөө би чам гайхаар хайртай. Гур хайр үед болох шээ. Би чамруу юу гэсэн үгээ явуулъя. Тэр ингээгүй бохгүй. Тэр бурханы хайр нэг ажилтдаг одоо юутай. Технологитой ууц. Технологитой. Одоо машины мотор гэхэд ажилтдаг технологитой. Одоо энэ сенс гэхэд ажилтдаг технологитой. Тийм үстэ. Зүгээр л ингээд ямар ч хамаагүй юм төмрийг цуглуулаад бид нар 200 залхаагүй шүү дээ. Энэ чинь технологитой дээ. Тэгээс дараа бүгдээс орц найл. Түүнчлэн бурхны хайрыг ажиллуулж бурхан бурхан өөрөөр хэлбэл бурхан тодорхой хуйлаар оршдог гэсэн үг. Юусын бурхан ерөн хайр юм бол тодорхой хуйлаар оршдог. Тэр хуйланда захирагддаг уу? Ойлгож байна. Гэтэл тэр хуйланда хуйлаараа ажилддаг. Байхтай хууль гэж байгаа шүү дээ. Бурхан өөрөө
одоо бүтээцэн. Байгалыг яг ингэж оршин тогтнгээд тогтоц бүтцийг нь гаргаж ирэнгүүтэй ингэж ажиллаарай гэдэг нэг ажиллагаа гаргаад өгсөн. Бид нар байгалыг хэрэглэх гарын амлалыг бид нар мэднэ. Түүнчлэн бурхан бол хай. Тэгтээ бурхан хайр гэдэг нь ялуурал ингэж одоо тэмтэн мэмтэн бүх хүнийг өрөөгөл авач явах дээ. Өрөөгдөөчтэй чи хүүхэд зардаг билүү? Өрөөгд. Тийм биш. Нэг тийм. Түүний хайр нь ажилтдаг өөрийн гэсэн технологитой, хуйлтай байна. Тэр хуйлыг бид нар зөвхөн байдлаа гэж хэлдэг. Зүйг үйлдэв. Зөвхөн бурхан зөв гэж үзэж байгаа зүйлээ үйлдэв. Хайр нь ингэхийг шаарддаг. Ойлгож байна. Юмыг зөвөр үйлдэхийн тулд юм зөв явах хэрэгтэй гэж бурхны хайр өөрөө шаарддаг. Бид нар хүмүүстэй хайр. Одоо бид нар хүмүүстэй хайрлах хайрыг өнөөдөр ярина. Яг л энэ бол бидний дотор байдаг хамгийн ихтэй хайр гэсэн. Гэхдээ бидний хүмүүстэй хайрлах хайр нь засаг захиргаа гэж байна уу? Өөрөөр хэлбэл бидний хүмүүстэй хайрлах хайр ямар нэгэн тийм өдөртлөгтэй, ямар нэгэн тийм ажиллагааны горимтой байна уу? Эсвэл зүгээр л надаас сонсон хүмүүс би энэ миний хүмүүс би яаж хайрлахаа чамаар заахгүй гэж явдаг хайр. Түүнчлэн бурхны тийм учраас бид хүмүүстэй маш их хайрлалтай тийм ээ. Яа тэгээд бид хүмүүстэй юу хийх вэ? Юу хийж болохгүй вэ? Юу зөв юм бэ гэдгийг зааж өг. Зааж өгөх бол аюултай гэдгийг бид мэддэг. Зарим хүмүүс мэдчих зааж өгдөггүй. Салхажуулж мэддэггүй. Бол гэж хэлж чаддаггүй. Зөв байдлыг юусоо, зөв байдлын хуулийг юусоо хэрэгжүүлдэг. Хоёрдугаар нь бурхан өөрөө төлөвийн ариун юм. Тэр гинт хүн төрлөختнийг хайрласан. Тэр хараа хуучин гэрэн дээр ингэж хэлсэн шүү дээ. Эхлэл ном дээр. Би өөрөө ариун учраас хүний сүнс дэндүү бодогдчихэ. Би цааш хамт байх боломжгүй боллоо. Би хүнээс мөрт өргөд устгаар л гэж хэлсэн дээ. Тэгээд тэр хүүгээ илгээсэн нөгөө тусгаарлцсан байсан тусгаарлалтын ханыг нураагаад яахын тулд юм. Хайраа тийшээ зүтгэхийн тулд. Тэгэхээр хайр зүтгэхийн тулд зүрт байдал гүйцэтгэх ёстой. Бурхны чанар дээр энэ нь үндэслэгдсэн байх ёстой. Бурхан бол ариун баггүй. Түүнийг хийж ариун биш байхыг шаардаж болохгүй маа. Бид нар ёс бус бохир амьдарч гэж хүссэн цагта бурхныг дууддаж болохгүй байхгүй. Боломжгүй юм чинь өөрөө. Бид нар халын хамгаалалттай хутас өмсөе. Хамгийн сүүлийн үеийн технологиор хийгдсэн. Халын хамгаалалттай хутас өмсчөөд өөрийнхөө дээр бензин асгаа шатаад үйлцдэг. Түүнчлэн бид нар маш ариун бурхан. Гэсэн би өөрөө маш бохир амьдардаг. Тэг чи та ер миний залбирлыг сонс намайг хайр гэж хүчрхийж болохгүй шүү дээ. Яг л түүний оршууд дотор бүх юм хүнхийн тоос болдог байхгүй. Би зүгээр түүний оршууд дотор зүгээр шатна. Яг л гин нүгэл түүний оршууд дотор бурхан гин нүглээс халтур амгийн айгаад байгаа биш. Зарим итгэгч нар гин нүгэлтэй хүмүүсээс халтур амгийн гэж айгаад уурцах дургүй байдаг. Бурхан дийдгүү. Харин өөрийнх нь ариун оршгүй бүхий л хог навшиг шатаадаг учраас бидний мөхөөлхөн тул тэр хүүгээ хэлсэн. Тэгэхээр бидний хайр зүвд байдлын хуйлд захирагдаж байна уу? Зүвийг үйлдэхийг сонгож байна уу? Зүвийг үйлдэхийг зааж байна уу? Зүвийг үйлдэхийг сурж байна уу? Сургаж байна уу? Яг энэ дотор ажиллаад байгаа хөөхгүй. Одоо бид нар хүмүүстээ яах тухай аюулгүйсэн ойлгож авчихсан тийм үү? Тэгээ бурхан ариун түүний тэр чин бурхан тэр бурхан ч гэсэндээ тэр чин ямар ч зан чанар мөн чанаргүй салхи биш үхгүй тэр чин өөрийнхөө дүр төрхөөр бидний мэдээсэн түүнд зан чанар тэр ууралт тэр гашуудтай тэр бүхэндтэй тэр ариун хараа бид нар энэ зүт байдлыг үйлдэхгүй санаатайгаар
өгшүүлээд эсвэл буруу хүлдэж яхад нь үдээ айнаад ингээд сууж байгаа гэхэд бурхны ариун чанар хүчин давтдаг. Зүг байгийн хууль одоо хууль хэрэгжих юм биш. Яагаад гэвэл бид нар зүгийг үлдэхийг өөрсдөө ч хүсэхгүй юм зааж өгөхгүй шүү дээ бүгдүүдтэй. Тэгэхээр ялган таних чадвар бурхны жинк бурхны мэдлэг жинкэн мэдлэг нэг тараад ялан таних хайрын энэ чадвар нь биднийг өөртөө зөвд байдлын хуулиар хөдлөх бурхан ариун гэдгээс имээх тийм амьдрал дагуулсан бат байх юм шиг. Хэрэг бид нар одоо ингэж харагдаж байна. Жинкэн мэдлэг байхгүй байна гэж бодлоо. Өөрөөр хэлбэл миний толгой зөвхөн онол байна гэж бодлоо. Тэгвэл бид нар ч бол онлын хангалттай сонсож байгаа. Тэгвэл сайдрал бол бид нар онол сонсож байгаа. Онол боيو номлол сонсож байгаа. Би өөрийнхөө туусан амьдралыг бат шаргал бурхантай хамт амьдарж байгаа амьдралаа бурхнаас надад өгж байгаа үгийг танд дамжуулж хэлсэн ч гэсэн танд бурхан өөрөө ярих ёстой. Тэгжээ ч жинхэнэ мэдлэг юм. Эсвэл сунтагаас ирж байгаа л мэдлэг байна. Тийм биз дээ. Хүчтэй таних мэдлэгийг жинхэнэ мэдлэг гэж хэлээд байгаа. Энэ ялган таних чадвар чинь бас яг энээсээ улбалаад бас ирнэ бэ. Тэгээ энэ хайрын юм ингэж одоо орц найрлагыг бүрдүүлж өгч байгаа. Бухны хайр. За энэ байхгүй энэ хоёр байхгүй яа гэж бодлоо. Жинхэнэ мэдлэг өөрөөр хэлбэл бухнтай хамт амьддаггүй. Тийм учраас юу ч ялгаж таних чадваргүй. Гэхдээ бурхны хайраар хайрлаж ингэж яваад. Ийм хүмүүс бас гайтай юм шиг хоёр төрлийн гажиг үүсдэг. Нэгдүгээр гажиг нь юу гэвэл одоо хөөхийдө гэдэг өрөвч байдаг. Өрөвч сэтгэл гэдэг. Бидний бурхан бол өрөвч. Өрөвч. Үнэхээр өрөвч. Тэр өрөвддөг учраас хүн төрлөختөнд өрөвддөг учраас хүн төрлөختөнд өрөж боломж байна. Хайтерт ч мөн ажиллах штэ. Бидний тэр өрөвддөг тэр намайг өрөвдөөс ч гэж би боддог. Дандаа биш л те. Гэтэ хэрэгтэй үед надад түүний өрөвч сэтгэл үнэхээр хэцүү. Тэгэхээр тэр зүг төрхөөрөө бүтээсэн чинь бидэнд бас өрөвч сэтгэл бий. Би одоо бид нар яг нөгөө нэг одоо миний дотор байгаа өрөвч сэтгэл чинь юу юм бэ гэж хэлж нэг орохгүй байна. Өрөвч сэтгэл хоёрдугаарт нь сул дорой зам чанар. За хэвэл энэ дээр нэг хэлцээ. Сул дорой зам чанар. Бид нэр бурхантай хамт алхаагүй. Тэр учраас зинхэнэ мэдлэг алга. Тэгээд бидэрт өрөөс бидний зүрхэн дотор байдаг хайр маань юу ч ялгаж таньдгүй. Хинийг ч ялгаж таньдгүй. Ингээд амьдраад ирэхээр бид нар зүг байдлын хуулийг зөрчиж эхэлнэ. Ингээд амьдраад ирэхээр бурхны ариун чанар гэдгийг бид нар үнэхээр уландаа гшиж эхэлнэ. Өнөө. Хараа. Одоо жишээ авъя. Ийм юм бидний интернетч бүгд тохиолсон. Бидний хөнгүүд өссөн. Нас бий түрээ. 17, 8 сар. Надад өссөн насны 2 сар хүү бий. Бидний хүү маань амар таних татдаг болчлоо гэж бодъё. Би мэдэж авлаа гэж бодъё. Манай хөнгүүдээс таних татж байгаа хүн байхгүй. Зүгээр би жишээ ярьж байна. Бидний тэр аль хэзээний л алтай орчиж бүр. Гарахтаа би дийлд үгүй. Тэгээ би сүлдээ бүр бууж өгнө. Загны зовтой одоо зөндөө юм болын 20 тэгэж дийлдэг юм нэ. Тэгээ би сүйдээ заа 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 одоо миний бод дүүс ээ гэж надаа тамхиа тат болон чамаа нэг үг чөлөөлөх болох ба хат тамхинд л ороод болоод тамхич яамаа байна гэдэг. Би түүний хайр надад байгаа юм бол асар ивэлзээтэй яа гэвэл би зүвд байдлыг үлдэхгүй. Зүвд байдлын хувь зөрчигд чинь. Тамхи бол хат тамхинаас дээр гэсэн үг биш. Зориулалтын биш. Хүн тамхи татдаг байхаар бүтээгдэв. Дараад нь бурхан ариун, туйлын ариун. Энэ бас зөрчигдчихэ. Харин надад юу байх вэ гэхэд өрөвч сэтгэл сул дорой зам чанар хоёр хэлдэг. За, энэ сул дорой зам чанар өрөвч сэтгэл хоёрыг нөгөө гажсан хайр чинь жинхэнэ утгаараа жолооч эхэлнэ. Бид нар өрөвдөх ёсгүй хүмүүсийг өрөвдөж эхэлнэ. Бидний өрөвч сэтгэл зөв үр дагавар хизээч авчихлаа. Яг тийм үгүй юм.
ингэж л ээд нь шүү чаа бас. Бид нар өрөвддөг. Хариуд нь бидэнд юу ярих вэ? Байнгын цогт. Байнгын дормжлол. Байнгын одоо миний сэтгэлийг яавал энэ хүнээр дамжуулаад өртөх вэ гэж дайсны тасалдгүй бодож олсон ажиллагааны амжилт. Дээр нь би хүчрэх зан чанартай байж чадахгүй. Маш амархан бууж байна. За байх юм байна. Хийсэн хүнээсээ маш амархан бууц. Юусоо хийсэн ярьсандаа байж чадах юм. Тэгэхээр бурхны хайр дутагдаж ирж байгаа. Жинхэнэ хайр ахан болж байгаа. Оронд нь шургалан орж ирж байгаа. Бурхны хайр гэдэг нэрийг зүйсэн. Тэр одоо гажуудлын үр дүнд бид нар ийм л гэж хэлж байна. Тэгээ бид нар өөрч сэтгэлийг бурхан ч гэсэн өөрч гэж байна. Сул зан чанарыг би бол өгөөмөр хүн гэж байна. Би бусдыг нэгүүлсэж гэнэ гэж байна. Яагаад гэвэл бурхан одоо бүр орчин үеийн сүмийн концепц нь өөрөө юу болсон бэ? Орчин үеийн сүмийн онл нь өөрөө юу болсон бэ гэхээр бид нар бол нэгүүлсийн нэрэн үед амьдарч байгаа хүмүүс. Бид нар хуучин гэрээний үед амьдраагүй. Амиг амиар шүдэг шүдээр гэдэг үйл бидэнд үйлчлэхгүй. Бид нар ямар ч гим үйлдсэн тэр биднийг нэгүүлсэн. Яагаад гэвэл би хүүдний итгэсэн учраас хүүдний итгэсэн хүн тэгэж амьдрах уу? Би тэгэж амьдрахгүй гэж боддог. Хүүгийн төлөөсөө шагаж харсан хүн тэгэж амьдрахгүй. Тийм ээ. Гэтэл энэ онол бүр хүмүүсийг мангуу болчихно ууж байгаа. Тэгээд бид нар ямар ч гим үйлдсэн уучлаарай. Уучлаарай гэж хэлэх нь бурхан бүх ариун цан чанараа гээгээд өөрийнхөө зөв тайлгийн хуулийг үл хэрэгсээр уучлаа. Тэр гөлөг биш. Тэр бурхан. Амен. Тэр нохон гөлөг биш аахгүй юу? Тэр бурхан өрөвдөж яана гэдэг. Бидний бодоод байгаа өрөвч сэтгэлээс огтөө. Бурхан сул дорой зан чанар байхгүй. Миний аа сул дорой зан чанартай нэг юм биш. Тэгвэл бид нар ч хүчрэх зан чанартай байх ёстой гэсэн. Хүчрэх зан чанар гэдэг бол хажуудхаа барьж идэх шахсан. Өөрийнхөө хүчнээ ирдсэн ийм одоо хатуу ийм үнийг хэлдэг биш. Хатуу зан чанар гэдэг өөрийнхөө бие бай. Одоо тэр 2-р карин 13 дугаар бол хайр бие барьж чаддаг юм аа. Хайр бол бүхний давуу тал нь маш хүчтэй зан чанар гэдэг байж байгаа. Би бидний суулт байхдаа би баг ихтэй олон сайхан оюутнууд амьдралыг харуулсан. Нэг удаа манай оюутнуудад хичээлээс гадуур ажил хийх боломж олдсон. Нэг гадаад эмэгтэй ажил санал болсон. Тэгтэл тэр эмэгтэй манай оюутнуудад ажил санал болгохдоо би оюутнуудаасаа дараа сонсож байгаа. Тэднэрт та нар ажил хий би та нарт мөнгө өгье. Гэхдээ би бас та нарт хичээл зам байна. Тэгээд тэр өөрөө надад чилээгүй, бачаад чилээгүй, библийн сургалт мэддэггүйгээр сурагчдад оюутнуудад хичээл зааж байсан. Тэр эмэгтэй бол христэд итгэж эргэлтээ эзэн. Би тэр эмэгтэй буруу юм заадаг гэж бодохгүй. Гэхдээ зөвд байдал байхгүй. Зөв хийхгүй юм яг. Хэр над дээр үрж ирээд за би бол ийм талаар эзнээс илчилт авсан хүмүүс байгаамаа би оюутнуудад энэ талаараа заамаар энэ бидний багш шиг хэрэгтэй юм тэр үед байгаа. Оюутны мэсэн зарим хүмүүс та нар мэдж байгаа. Бид нар тэр эмэгтэй хулгайч мэд. Манай оюутнуудад хичээл заасан. Харин манай оюутнууд сайтар сургагдсан байсан учраас ирж хийсэн. Багшаа энэ нэг биш үү? Зөвхт байдлын хувьд тэр газар зөрчигдөж байна. Би тэр эмэгтэйтэй очиж уулзсан. Та ийм юм хийж байна. Яагаад хийчихэ? Энэ зүг биш гэдэг та ч мэдж байгаа, би ч мэдж байна. Та яагаад нууцаар ийм юм хийх вэ? Та яагаад надад хэлж болоогүй вэ? Та надад хэлээд надад ярьсан бол та бол надаас ч илүү сүнслэг туршлагатай хүн. Би таныг зүгээр заагаад өгөөч гэж гуйх байлаа. Гэтэл та яагаад оюутнуудад чинь би хичээлийн гадуур мөнгө олох боломж өгөөд ажил хийх гэж та хэлчихэ хичээл заамаа. Би энийг бол зөв гэж бодохгүй.
Энэ чинь таныг хүндэтгэлтэй нэгэн мэд харагдуулахгүй. Цитрэмтэй тийм ээ би буруу юм үйлснээ ойлгож байна. Та яагаад надад хэлж болоогүй? Та яагаад надад хэлж болоогүй? Би танаас дүү шттэ. Та зүгээр л дуудаад ялдаг газар шттэ. Ихэд тэр юмтай надад үйлчилсэн гэж. Би чам шиг хүчтэй зан чанартай хүмүүсээс айд юм. Хүчтэй зан чанар гэдэг бол бидний цаавал хөгжсөн байх ёстой маш айхамшигтай одоо чанар хөгжсөн байх ёстой. Хайр бидэнд тэр зан чанарыг хөгжүүлж өгдөг юм байна гэдгийг мэддэг, ойлгодог. Тэгэх юм бол бид нар өрөвч сэтгэлээ гаргуунд нь хаяхгүй, гарцанд нь гарахгүй. Бид нар бүх хүнийг өрөвдөхгүй. Бид нар өрөвдөн л дөө, өрөвдөн заяа өрөвдөн. Өрөвдөхийн үед бол үнэхээр өрөвдөн. Гэтэл бид нар тэрийгээ барьж чадна. Салгамдаж чадна. Уургаж чадна. Хорж чадна. Цагдаж чадна. Дуугүй байж чадна. Өнгөрөө чадна. Бид нар. Айсуус бид нар яг үхэд ганжсан хайрын хамгийн том хохирогч болох хизээч амьдралдаа бид нар бурхны жинхэнэ хайрыг амсахгүй байх боломжтой. Яг тэгэх юм бол. Ариун сүнсээ дамжуулаад тэр бидэнд хайраа зүтгэн гэж байна шүү. Ариун сүнс чинь ариун шүү дээ. Хүн болгоны ястаа хутсан нохоо болгоны зүрхэнд тэр цодохгүй шүү. Өөрийгөө итгэж тээжээ дэгдэж байгаа болгоно лөө ариун сүнс хайраа зүтгэхгүй. Хайр чинь шүл биш. Цай биш. Тэр чин та бид хоёрыг цавуудч яа тэр цорын ганц хүчин зүйл. Тийм биш гэж юу? Бидний хамтдаа байхыг хүсдэг, бид хамтдаа цолгоонд хүсдэг. Бид хотын сүмийн төлөө юу ч хийгээс буцхай байдаг. Цорын ганц шалтгаан бол бид нар юм дээр хайртай шүү. Тэгээ бид нар биднийг өвч. Би тэр цавуугийн булгаж авах юм даа. Харин бидэнд дэми өрөвч сэтгэл хэрэггүй юм аа. Өрөвч сэтгэл байх ёстой гэхдээ дэми зарцуулалт шүү заа ёо. Өрөвч сэтгэлийн хоосон зарцуулалт, дэми зарцуулалт бидэнд хэрэггүй. Бид нар өөрийгөө барьж сурах ёстой. А бид нар зөвхөн итгэгч биш ч, итгэгч ахын төсөөс гадна бид нар өөрсдийнхөө ахын төс дотор хүртэл өрөвддөг ш. Энэ амьд нэг яах вэ би нэр яах вэ би? Яаж чадахгүй ах төс гэж байна. Зүгээр л орхих ёстой. Би заавал нэг юм хийх ёстой гэдэг яваад. Та заавал юм хийх ёстой юм гэсэн. Өөрчлөгдөх боломжгүй юм гэж бас байна. Өвчтэй юм гэж байна. Дон шүгсэн юм гэж байна. Өрөвдөх шалтгаан бидний зөндөө. Тэгээ бид нар энэ ихнийх өрөвддөг сэтгэлгээ бид нар зөв үр жимстэй зарцуулахыг хайр бидэнд зааж. Тэгэх юм бол бид нар яах вэ гэхээр хүчрэхэд зан чанартай болж төлөвшөж гарч ирэв. Хүчрэхэд зан чанартай хүмүүсийн хүмүүс яах вэ? Танд Христийн хайр, Бурхны хайр байхгүй юм уу? Бурхны хайр надад байгааг би мэднэ ариун сүнс. Надаар хайрлагдаж байгаа хүн болгон мэднэ. Тэгэхээр би хүн болгонд очиж нотлох хэрэггүй гэсэн. Би надад тэр хайр байна. За. Тэгэхээр энэ бол ойлгомжтой тийм. Бид нар хэрвээ өөрөвч сэтгэлээ захирч чаддаг, хүчрэх зан чанартай болчих юм бол бид бусдын хохирогч болох байлаа гэсэн. Одоо нөгөө нэг хүйтэн, хатуу, хахир, харгас, зайлтай, бялтууч, булгаж тийм одоо сэтгэлтэй өөрийгөө ариун хүмүүс гэж нэрлэсэн хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс чам руу яаж ч дайраад барж идэхгүй хоолно. Чама барч. Яагаад гэж чи дотор жинхэнэ хайр байгаа ч бас. Жинхэнэ хайр намайг зөвхөн байдлын хуулийг дагаж мөрдөж гэдэг. Жинхэнэ хайр намайг чиний бүхэнд бол ариун шүү гэдэг. Бухнаас инээж амьд гэдэг. Жинхэнэ хайр намайг өрөвч сэтгэлээ зүв залахыг нь зааж өгдөг. Жинхэнэ хайр намайг хүчрэх зам чанартай болгож дагаж. Амен. За ингэж чадж байвал миний дотор ариун сүнс үнхээр жинхэнэ хайр цутгаж байгаа юм байна даа гэж ойлгосон. Олон хүмүүс тэгэж гэрэлж ирсэн гэж та нар сонсч байсан ба. Вэ би наадах гэж өвдөж сууцсан.
төрдөөс үүссэн. Гүрхэн тэр үед энэ аягүй хэцүү байсан. За. Зааша яваа да. За тэгэхээр жинхэнэ хайр яах вэ гэдэг юм бэ? Гарч ирж байна. Жинхэнэ хайрыг бас нэг айхамшигтай чанар аа. Энэ айхамшигтай чанар бол бидний маш их замд тулгад өргөдөг байна. Тэгэхээр бурхан бол зовоорч биш. Тэгм учраас бурханы хайр бидний тамлахаар өргөдөггүй. Тэр чанар чанар нь юу вэ? Бурханы хайр буюу бурхан өөрөө хүүхдүүдээ сахилгаж байна. Энэс бид нар хаашаач болохгүй. Бурхны сахилгажуултыг авах ямар ч тийм одоо хэрэгцээгүй шаардлагагүй тийм одоо шаг одоо төгс төгөлдөр итгэж гэж байхгүй. Бүх хараа зөвөр еврей нам юм шиг. Еврей намын 12 дугаар бүлэг. Маш тодорхой бүр ерөөс цагаан дээр хараа тодорхой хэлсэн. 12. 12-ийн 4 нүглийн эсрэг тэмцэлтэй цус урсгах хүртлээр та нар хараахаас үүсэж байна. Та нарт хөнгүүчгээ хандсан тэрхүү синхронлыг та нар мартжээ. Миний хүү эзний сахилгажуулалтыг хөнгөө үзэж болохгүй. Тэр чамайг зэмлэх үед сэтгэлээр юу байна? Учир нь эзэн хайрладаг хүнээс сахилгажуулдаг юм аа. Тэр хүлээн авдаг хүү болгоно яаж гэмээр. Хашууд гэж хоо. Бурхан одоо нөгөө бүр амар хайртай бүр одоо ерөөсө зүгээр одоо тэр амар хайрын бурхан ч юм уу дашуур ярьцсан байж болох байх нь шүү. Түүний дашуур нь заавал бидний морио дашуурдаг дашуур их алан хүн бод шиг саваа байх шаардлагагүй. Тэр хэвчлэн хүн байдаг шүү. Тэр өөрийнхөө тухайн тамилсан хүнээр бидний сахилгажуулж ороолгодог шүү. Таны дэмждэгч сахилга баттай болохын төлөө юм. Бурхан хөвгүүдтэйгээ харьцдаг шиг та нартай тийгүү харьцдаг. Учир нь эцгэн сахилгажуулахгүй хүү хаана? Гэр бүгдээрээ хүрсэн сахилга та нарт байхгүй бол та нар хөвгүүд нь биш, бутч хөвгүүд. Энэ бол амар биш ээ. Сахилгажуулж байгаа үед бид нар бүгд өөлдөв. Хүнд хэцүү, ойлгомжгүй юм мий бидний хүслээр болохгүй байгаа юм дундөр явж байгаа бид нар өөлдөв. Бид нар ойлгохгүй, бид нар толгоогоо сэгсэлдэг. Шаналдаг, өвддөг. Тийм үстэй. Сайн бид нэр Лондонгийн виз авах гэж өгшин залууг л ойлширдсан. Ашгарсан, найцсан. Бид нар эцсийн өдр найцсан. Гэтэл бид нар Лондонгийн виз өгөөгүй. Гэтэл бид нар итгэлгүй байсан гэсэн үг биш. Эсвэл бид нар ачаагүй, тэнийг мангар гэсэн үг биш. Зүгээр л энэ дэлхий дээр ёрын хүмүүс аюу олон байгаа юм байна. Манай үндэсний үл тоодох. Бурханлаг нүдээр юм харддаггүй хүмүүс эрх мэдлийг там визний эрх мэдлийг татаа сууж байгаа учраас бид нар тэгж ажилласан. Бурхан тэдний гараас хамгийн шүүж аваад виз дарж чадхгүй үл чадна. Гэтэл тэр тэгж ажилтгүй түүний хайр тийм биш. Тэр зөвдөлтийнхаа үнийг зөрчихгүй. Бид нар энэ бүхний даван туулаа явж байхдаа ухаан суудаг, хэрсүүлждэг, туршлах суудаг. Өөрсөн ч бидний одоо зүрх маш их өвдсөн ч бид нар маш том юм туулаа гараад ирсэн учраас ямар нэгэн талаараа бид нар сахилгачсан гэдэг. Тэр бидний ам бол учир малгайгүй эргэлтүүлэл амруу маань зогсооч өгөө, зайрмаг өгөө, пицца өгөө, кола өгөөш. Одоо шахаад байдаг тийм бурхан биш. Тэр зөвхт байдлын хуулиар ажилладаг ариун бурхан. Би ойлгохгүй байна. Гэтэл зүгээр тэр бидний хайртай хэвээрээ тэр монголчуудад хайртай байгаа болцсон биш. Хайртай хэвээрээ л байгаа шүү дээ. Бид нар ухаан суух хэрэгтэй байна. Бид нар том болох хэрэгтэй. Тийм учраас тэр заримдаа бидний хүсэж байгаа юм их бидний хүсэж байгаа арга замаа өгөхгүй ээ гэдэг багхгүй юу? Энэ тэр бидний тайм болсон гэсэн үг биш үү? Бид нар хүмүүстэй гэдэг шүү. Бидний хүмүүстэй заримдаа цаг болоо. Одоо энэ удаачтай болоё. Чаяа жоохон давраад байна уу юу? Энэ удаа чамд би өгөө гэж хэлжээ. Яагаад энэ удаа? Яагаад гэвэл энэ удаа. Би чамд өгөө гэж хэллээ. Та ястаа ямар амар вэ? Та ер нь сүүлийн үед надад хатуу хандаад байгаа. Та ер нь надад хайггүй баг. Та ер нь намайг хизээ хүүхдээ гэж бодож байсан гэдэг. Нөгөө төч нь агсан тайна. Тэр үед бид нар сул дорой зам чанар өрөвч сэтгэл хэрэггүй. Харин бид нар
өөрөөж байгааг нь хараад өрөвдсөн ч бид нар хатуу батцан чанартай учраас зүгээр юм их энэ удаа чи энэгээр амьдч байхгүй. Дараа ямар сайхан боломж олохоор ээж аваар нь өөрсдөө загуулж байгаа юм. За ёо. Бид нар бол хүүхдүүдтэй ингэ сахилж уулддаг шээ. Тэр тусмаа эцэг сахилж уулахгүй гэж хин хэлсэн. Тэр өөрсдөө тэр яхаараа дандаа бидний залбирал тэр дон зэрэг шиг хавирч авсан. Тэр одоо миний зэрэг үү? Залцуу, шимэгч нь үү? Бүхнийг дийлдэг, бүхнийг ялдаг хүчрэх бурхан юу хүсэлтэй үйлдэл чтэй. Гэтэ би тэр надад хайртай гэдэг нь идэх ёстой. Тэр бурханы сахилжуулах гэдэг бол хаас байх ёстой. Түүний хайр нуурын энийг дотор амуулдаг. Бид нар хайртай учраас хүмүүстээ гүмшдэг. Хайртай учраас би. Хар Америк бол хүүхд нэцэхийгээ одоо шүүхд өг. Хуйлтай гадчихсан ус. Тэд нар сайн мэдэн дээр бүх өнцөө үйлээ гадчихсан ус. Тэм учраас тэндээс бурхны хайр хамгийн түрүүнд ялцарсан. Бид нар зүгт байдлаа хүлээж хизээч дааж өмдөөгөө бурхны ариун байдал гэдэг нь байхгүй. Эцэглэхээр үнэлэхээ болсон. Тэр байтугай өөрийг нь зайнуул шүүхд өгч болно. Хүүхдийг хүчрхийл гэдэг хэрэгээр өөрийг нь төрүүлээд асарсан ээж аав шууд болж байна. Энэ бол бурхны хайр огт байхгүй байгаагийн шинж юм. Цаашаа явъя. За сахилжуулалт бол гарцаа байхгүй. Тийм учраас хайр тийм амархан биш байгаа биз. Ийм амархан биш. Дараа нь. Өөрөө угаасаа бурхны хайр чинь энэ. Одоо энэ бидний дотор энэ хоёр зүйл нь шүү дээ. Нэг өөрөвч сэтгэлийн жолоо цулбуургүй байдал, засаглал, сул дорой зам чанар гэдэг чинь. Өөрөө жинхэнэ хайр олж ирэхээр угаасаа үл тавгүй биш. Юу яа? Юу дүгүйлэх болохгүй. Одоо бидний дотроос хайр өөрөө ярина гэсэн. Ахаа. Чи дэмэл өгдөг юм да. Хэрэггүй. Оо, энэ Христ чинь бидний бүхний хайр юм уу болохгүй гэдэг юм уу? Үгүй ээ. Энэ үнэхээр сасрах хэрэгтэй. Энэ үнэхээр шинжлэх хэрэгтэй. Хүмүүсийн зүрх өөр. Хүмүүс бурхны хайр өөрийг нь аварсан нэгний хайр шинээр хэж хэвсэн. Ана төсөөлөхгүй. Бид нар юм төсөөлөхгүй. Тэчнээ болон хүн энэ өрөвч сэтгэл сул дараа зан чанараасаа болоо амь амьдрал алдчих байгаа. Бид юус мэдэхгүй. Гэтэ нэг юм мэдчихэв юм. Бурхан хүүгээ өгөх хүртэл бидний хайрласан. Энэ хайраас эргэж та. Тэгээд та биднэр энэ жинхэнэ хайрын мэдлэг өгөх ёстой. За, цаашаа явъя. Бурхан өөрөө хүүгээ илгээхдээ өөрөө сэтгэлдээ хөдлөгдөв. Тэр бас ойлгомжтой. Бурхан зүвт байд, хараа. Бурхан хүүгээ илгээх нь угаасаа зүвт байдлын хуулийн шаардлага юм шиг. Одоо ингэе. За, бурхан хүүгээ илгээх юм бол гэтэл хайр юм уу эсвэл одоо юу? Өрөвч сэтгэлэн түүнийг өдөрдөг байх маань өрөвдөд ээ. Тэгм учраас өрөвч сэтгэлээр та өдөрдүүлэх ёстой болохгүй. Өрөвч сэтгэл дээр үндэслээд ямар нэгэн шийдвэр гаргаж болохгүй гэсэн. Өрөвдөд их юм яах вэ? Бурхан шийдвэр гаргамаар байсан ч өрөвч сэтгэл дээр л амт биш. Тэр бурхан хүнд төрлөхнийг өрөвдсөн үйл өрөвдсөн. Тэр бүр яаж өрөвдсөн та бид хэдийн өрөвч сэтгэлийг нийлүүлсэн ч хажууд нь үгүй биш. Гэтэл тэр ямар ч юм өрөвдсөндөө үгээ явуулаагүй. Харин тэр эхлээ байдлыг би зөв болох хэрэгтэй гэж бодсон байна. Өөрөөр хэлбэл зөв байдлыг хөөл эхлээд ажиллаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр хуулиар ч нөгөө хайр ч нөгөө хөдлөн шүү дээ. Энэ хуулийн дагуу бурхны хайр хүүгээ илгээ гэж, хүүгээ илгээ гэж, хүүгээ илгээ гэж шаардсан. Бурхны хүүгээ илгээс нь бүх процесс бүгд дандаа зүгт байдгийн хуулиар явсан. Есүс ишиг зүйлгийн дагуу төрсөн. Мөн үү? Есүс амгаа юмтэйгээс төрсөн. Мөн үү? Есүс Есүсийн татар бичигдсэн бүх ишиг зүйлийг биелсэн. Ямар ч Бурхны амийн сүнсний хууль тэнгэрт газарт одоо хилэгдсэн ишиг зүйлээс нэг зэг тасарч хүчрхийлэл автаагүй. Бүгдийг Бурхан гүйцэлдүүлсэн. Бурхан өрөвч сэтгэлтэй алт
байхгүй. Бүх зүйл байдлаа гүйцэлдсэн. Яохан Баптист дээр үртэл Есүс очиод юу яах вэ? Баптизм үртэх ёстой байсан. Есүс 30 нас хүртлээр тэр аамгүй өнчин гэр толгойс нь эмгтэйгийн өнчин хүү нь болоод дүүнраа тэжээх ёстой байсан. Энд чинь сахилжуулт мөн биз дээ. 30 нас хүртлээр тэр ямар ч гайхамшиг үйлдэж болохгүй байсан. 30 нас хүртлээр тэр өнчин дүүнраа тэжээх хэрэгтэй байсан. Өглөө өдөшгүй ажиллах хэрэгтэй байсан. Ээжтэй туслах хэрэгтэй байсан. Тэр даруулсах хэрэгтэй байсан. Энд чинь бүгд сахилжуул. Энэ бүгдийг бурхан өрөж сэтгэл хайраасаа болоод алгасаагүй байхгүй. Бүгдийн шигэлхэгчтэн зөв байдлын үүдийг хийжээч дараа Христ өөрийнх нь хайрыг хүмүүсгөө цутгах гол сурам болж чадсан. Амен. Ингэж ажилладаг байж та. Тэгэхээр бурхан ерөөсөө ингэдэг бид нар ч гэсэндээ бид нар тэр хайр өнгөцсөн байхгүй юу? Бид нар юу ч тавчилж болохгүй, юу ч бид нар буруу хийж болохгүй. Ерөөсөө хүлээх хэрэгтэй бол хүлээгээл ганцхан юмс тэр зүйт байдлынхаа хувьд ажиллах хэрэгтэй. Амен. Гэтэл бид нар хуулийг дагаад хууль яриад байдаг тийм хоосон толгойтой хүмүүс биш. Хайр ч нөр судаа чи гэж хууль ч зөрчигдөө дээштэй. Чиний өрөвч зангаас илүү хууль ч зөрчигдөө дээш. Хууль гэдэг чинь өөрөөр хэлбэл нуусны хуулийг би ерөөсөө ярьж байгаа шүү дээ. Сүнсний хууль. Өөрөөр хэлбэл нуусны хуулийг гүйцэтгэж чадсан сүнсний хууль. Есүсийн хэлсэндээ чи эцэг гэхээр хүндлээ. Тэгвэл чи урт насланаа гэсэн тэр хууль. Зөвхт байдлыг гүйцэтгэхгүйгээр бид нар ерөөсөө тэр хайрыг нь ингэж харуулах боломжгүй болчиход байгаа юм уу гэж байна. Зөвхөн нэг түүхийг харъя. Яг намын анги хууль. Яг намын анги хууль. Бид саяхан яг намын үйлчлэлтэй эсвэл энэ түүхийг харчихсан. Эндээ нөгөө эмгтэй гарддаг шүү дээ. Нэг өмнөч санджин. За. Нэгэн удаа түүний хичээлээр зааж явахгүй. Хуулийн багш нар болон фарисеучуд завхарч байгаад үйлдэл дээрээ баригдсан нэгэн эмэгтэйг авч ирээд голдоо зогсууллаа. Тэд Есүс багшаа энэ эмэгтэйг завхарч авах нь үйлдэл дээр байсан юм аа. Ийм эмэгтэй ч өдөр чөлөө шийдэх дөрөж моосны үйл тушаасан харин та юу гэж хэлэх вэ гэв. Тэд Есүсийг буруудах шалтгаан хайхын тулд түүнийг сорин ийх асууж байна. Гэтэл Есүс бүлгэж гуруугаараа газарт бичив. Харин тэд зогсоо зайгүй асуусан Есүс цих зогсоо тэдэнд хаанрын дундаас нүгэлгүй хүн нэлээд би нэгтэйгээр чулуу шидгэлээ. Тэр дахин бүгэж газарт бичив. Үүнийг сонсоод тэд ахмадуудаасаа эхлэн нэг нэгээрээ гарч авсаа ганц Есүс хөдлөжээ. Өнөө гинхтэй тэндээ зогсоод байна. Есүс цих босож тэр эмэгтэй. Эмэгтэйг таа найм чамаа хэд шийдэхсэнгүй юу гэсэн тэр. Эзэн хэд шийдэхсэнгүй гэв. Есүс бич чамаа шийдэхгүй яв. Үүнээс хойш дахин бүү нүгэл үүдээс. За. Эмэгтэйг бариад ирлээ. Эмэгтэйг бариад ирэнгүүт Есүс мэдж байгаа. Тэднийг бүр альбаар тэр эмэгтэйг тийм нөхцөл байдалд оруулаад альбаар өөрийг нь душхын тулд нөгөө эмэгтэйг нэг эрэгтэй хүнийг явуулаад нөгөө эмэгтэй үйлдэл дээр нь барай шатны нүцэн өөрийн амьтныг Есүс өмнө аваачсан. Мосаны хувьд тэр эмэгтэйтэй бүр ярилцахгүй. Зүгээр чулуу шидэл ажилна. Ийм амгүй хууль ахгүй мосаны хувьд. Харин Есүс амгүй мосаны хуулиар ажиллаагүй. Бидний яриад байгаа зөв байдлын хууль чинь өөр амь ба сүнсний хууль. Амь ба сүнсний хууль гэж яагаад нэрлэдэг юм бэ? Эхлээд тэр хүндээ амийг өгөх ёстой юм. Хэ? Зүгээр тэгтэл Есүс та нар дээр мөнгөний гар надаа яв цай бүгд бидээс дартав. Харин би чамайг уучлалаа. Гэвгүй тэр эмэгтэй тэгж хэлээгүй. Есүс тэгэхээр нөгөө л ами үйлч нь ажилладаг шин. Та нараас хин ч гинггүй юм бэ? Тэр хүн ихтэй чулуу шиг. Хүн болгон бодондоо за бич гинтэй бижил болгоно. Ахлах тахилч тэрүү дахилч очиж гимигээ төлөө өргөл өгдөг штеп. Тэгэхээр би өөрийгөө гинггүй гэж хэлж чадахгүй юм байна. Хамгийн өгшнөөс хамгийн залуу хүн бүгд явсан. Яг бүгд гинтэй байсан учраас. Харин тэр эмэгтэй шийтгэлээ авъя гэж зогсож байсан. Би шийтгүүлээ. Би бол гин үрд. Би маасыг өлчих гэж шийдэж өгөх ёстой зохион ингээд сууж байсан. Тэр эмэгтэй байж л байсан. Тэгээд тэр эмэгтэй Есүс хэлж байгаа. Чамайг хинч шийтгэсэнгүй юу? Тийм ээ хинч шийтгэсэн.
Тэд нар чамтай адилхан гэм үдэлтэй юм хүн. Тэр учраас тэд нар чамайг шийтгэв. Харин би бол гимгүү нэг. Гимгүү мөртлөө би чамайг шийтгэхгүй. Харин ч тагж миний юм хийх. Эхлээд тэр эмэгтэй үхлийн үйлээс чихэрчиж. Үхлийн үйлээр бол тэр эмэгтэй чулуудуулж үхвэ. Стресс энэ юм уу? Өөртөө үхс бими нүгэл бол үхэл. Харин амийн хувьд бол амийг л. Тэгэхээр амгүй хүнийг хайрлах уу? Амь өгөөд хайрлах уу? Амьгүй хайрлах шиг. Тэр зүвд байдлын үйл чинь өөрө хүн төрлөختнийг хайрж байгаа тэр бурхан хүртэл зүвд байдлынхаа хуулаар эхлээд тэр хүмүүст амийг өгөх ёстой шттээ. Үхлийн хуулаас чөлөөлөд амийн үйлийг өгөх ёстой шттээ. Амийн үйлийг үлээгээд авсан бол тэр үйлийнхаа дагуу нөгөө хүмүүс чинь татвар түүний хайр илэрхийлж байна. Тэгэхээр Есүсийн тэр эмгтээтэй харьцаж байгаа тэр хүнийг чөлөөлж байгаа судалж байгаа энэ бүгд хайр байсан. Тийм ч бас хайр ухаангүй тэнгил гэж үтэн хэлээ. Ямар ухаантай, ямар одоо тий одоо ямар нэгэн одоо мундаг ажиллаж байгаа. Одоо энэ хайр бидэнд байх ёстой. Байх ёстой гэж бүр байх учиртай. Яг л энэ л хайрыг өгөхийн тулд Христ зөв байдлын хуулийн шаардлагын дагуу эцгийн хайраар бидэнд л илгээгдсэн. Шаардлага хэрэгжсэн, бүх хуулийн зөв байдал хүчилсэн, Мосегийн хувь бүрэн хүчилсэн, бид нар аврагдсан. Бид нар амь орсон. Бид нар амь ба сүнсний хуулиар амьдрах болсон. Одоо бид Бурхны хайр бүрэн чиглэлд нэгдсэн. Цаашаа. Тэр юу ч бидний дотор байгаа бурхны хайрыг өдөрддөг гол өдөрдлөгийг юу вэ? Зүв байх. Бид нар зүгээр үлдээсэн. Бидний хайр, бидний дотор байгаа жинхэнэ хайр зүвийг үлдэхийг шаардна. Тэр хайрыг та бүхэн 2 дугаар гоёд 13 дугаар хүсэв. Ямар юм бэ гэдгийг болоод юм шиг. Дараагийнх нь. Дараагийн энэ бас их чухал зүйл шүү. Дараагийнх нь аа биш үү? За, бичээд авчихсан. Хайр. Хайр бол жинхэн мэдлэг. Жинхэн мэдлэг биш юм шүү. За ингэ бичиж. Хайр одоо цагийг мэдэх мэдлэггүй бол аюултай гэж бичиж. Ингэч хайр цаг хугацааны мэдлэггүй бол аюултай гэж бичиж. Хайр цаг хугацааны мэдлэггүй бол аюултай. За нэгт хар одоо ялах чадваргүй бол жинхэнэ мэдлэггүй бол аюултай гэсэн шүү дээ тийм ээ ямар ямар аюул гарч ирхий а бас жинхэнэ хайр нуурын ямар давуу юм бурхны хайр яаж ажилтгийг бид сайн хасна одоо бид нар цаг хугацаа ба цаг хугацааны мэдлэггүй бас бодит мэдлэггүй хайр тухай ярина тэгэхээр ингэ ч хичээсэн юм уу энд бас хоёр зүйл гарч ирж байгаа нэг нь бодит мэдлэг за энийг ингэ сайхан тайлбарлахаар зөв ойлгомжтой болсон би яг Бодит мэдлэг нөгөө төг нь болохоор хугацаа. Маш чухал хоёр одоо юу аа? Хүчин зүйл аа. Энийг болохоор бид нэр объектив гэдэг. Объектив хараа. Нөгөө төг эсрэг нь болохоор субъектив хараа гэдэг шүү дээ. За. Миний бодит мэдлэг гэдэг байгаа маань энэ объектив мэдлэгийг хэлж байгаа. За жишээлбэл Ягт хайр бодит мэдлэг цаг хугацааны мэдрэмжгүй болоод ирэхээр аюултай байдаг гэсэн. Бид нар өдөр тутам хүмүүстэй харьцдаг. Итгэдэг хүмүүстэй харьцдаг, итгэдэг хүмүүстэй харьцдаг, гэр орондоо итгэгч нартайгаа харьцдаг. Бид нар байнга харилцаанд дунд амьдардаг та. Тэр үед бид бодит мэдлэг хугацааны ойлголт байх ёстой. Би таны юм Есүсийг бодоод гайхажсэн юм. Есүс Дүүс контойс юм байна. Тэгээд Библиэд Есүс 5000 эрэгтэй хүн мөн одоо тодорхой тооны эмэгтэйчүүд хүүхдүүдийг талах ба захсаар хаолдаг. Дараад нь Есүс нуурын нэг нөгөө эрэгтэй ботсон чинь нөгөө хүмүүс ч ахаас нь хэтэрдэг. Тэгэхэд Есүс тэр хүмүүстэй ярилцдаг. Та нар нөгөө эрэгтэй болсон явдлыг ойлгосон учраас намайг ер нь хайгаагүй. Харин дахиад талах идэх хэрэгтэй болсон учраас надтай ярилцдаг. Хараад
амьдралын одоо үр дүнд бий болсон талхыг мэдээ цагсны дараа хүмүүс юу хийсэн бэ гэж хүмүүс түүний хүчээр хаан болох гэж оролцсон. Хүчээр. Тэгвэл Есүс тэднэрээс зугатж авсан. Есүс өрөвдөжсэн үү өрөвдөжсэн. Гэтэл тэр зүрх байдлын үйлээ ерөөс зөрчихгүй. Эцний хайртай байсан ч хайр хаан очиод зогсох бай гэдгийг зүрх байдлын үйл хэлээд өгсөн. Тийм учраас Есүс хайлтгүй байсан гэсэн үг. Өрөвдсөндөө болоод оршуулгын газар очиж хүмүүсийг одоо амьдлуулаад өрөвдсөндөө бол. Тэр хараа. Тэр биш үү? Лазарыг өвчтэй байна гэхэд сонссон шүү. Гэтэ бүр альбаар өгсөн хойно очисон шүү. Тэгээд ихчлээ хоёр өйлсөн шүү дээ. Ихэр татаа. Зүгээр кино дээр гардаг шиг ингээд нөлөөс нөлөөсөө ингэж арчааг авах гэдэг. Ихэр та аргагүй шүү дээ. Захан өвчин юм чинь. Аав яаранд аав ээж яаранд ээж бас ахын өвчиж байгаа. Хэрэг та байсан бол. Тэгээд нөгөө маш дотн байсан хоёр эмэгтэй нь өөрийнх нь өмнө хүрчээд бүр зүрхээ өврээд ойлж байгааг хараад Есүс өрөвдөөгүй гэж юу? Хүн шүү дээ тэр чинь. Өрөвдсөн л байгаа шүү. Тэгээд би тэр юу ч гэхгүй Есүс ихэр татсан уусан. Гэтэ Есүс өрөвдсөн ч өрөвдсөндөө ихэр татаж уусан юм шиг. Зүгээр ямар ч итгэлгүй байгааг нь хараад үнэхээр зүрх нь өндөрсөн. Ялгаатай байгаа юм тийм шүү. Лазар мань өвчтэй энэ хоёр амьтны яана гэдэг ойлаагүй тэр. Харин Лазарт мөнх амиг өгсөн надад итгэхгүй байж штэ гэдэг уусан байна. Асуух их ялгаа. Энэ нь тэр хүний өрөвч сэтгэлтэй юу зүрхлэх юм биш. Өрөвч сэтгэл байсан гэж байсан. Зөвхөн байдлын хувьд үнэхээр хүчтэй. Ажилтдаг байсан учраас түүний зам чанар маш хүчтэй. Энэ өөр нь бүрэнж олондож ирсэн. За. Библи бидэнд юу гэж хэлдэг вэ гэхээр хүн бол хагтарч унаад салхинд хийсдэг өвс юм. Бүх алтар нь зүгээр зуны өвс шиг хийсэх болно. Хагтах болно гэдэг. Библи бидэнд хүнийг тодорхойлдог. Соломон ч гэсэндээ бидэнд хүнийг хинбэ гэдгийг хэлж өгсөн. Хүн өгтөл хөдлөмрлөөд ч хоосон. Хүн шаргуу хөдлөмрлөөд ч үр өгтөн тэнэг бол хоосон. Хүн бол үнэхээр хоосон. Хүн бол хийч биш. Хүн бол зүгээр л үс. Давид бүр тэрийг ойлгоод бурхан минь та яагаад хүнд ингэ санаа тавьдгийг бид нар таны анхаарлыг татахаар хиймэ бид нар чинь үс واخгүй юу гэж үтлэх хашгирсан. Яг энийг би объектив мэд. Объектив. Өөрөөр хэлбэл хүн гэж хинбэ гэдэг ерөнхий мэд гэсэн. Есүс хүн хинбэ гэдэг маш сайн мэдчихсэн учраас Иохан ном дээр хамгийн сүүлд зоог ярьчаад тэр тэдний хөлийг угаадаг. Тэгээд би Иохан ном дээр Библийг уншсан гэдэг. Тэр өөрийн дагалдагчдыг эцсийн хүртэл хайрлаад. Тэр өөрийнхөө дагалдагчдыг хайрлаад эцсийн хүртэл хайрсан ч. Тэр өөрийнхөө дагалдагч нарт өөрийгөө таньж өгөөгүй л. Зовлонгоо яриад уйлаад Петр намайг тайшруулах байх. Одоо яг энэ загламын өмнө надад яг л туслах байх. Яах вэ миний итгэлийг даандаа? Хиндэж тэгж нэ. Тэгж найдвараа тавиаг. Хүний найдвар эцэлж. Яа тэр тэр өхөн эцэг ариус үсэг юм бэ? Тэгээд харин энийг бүтэн эдний өхтөө дэлхийг оргоор нэрлэв. Түүнээс ч биднэрт найдсан биш. Петрч бас яг байх басч гэж нэгтийн аймаг муу гинж бас биш те үгүй. Өдөр гэх мэдээ нэгтийн хүний те ойгтмаар дүгнэлтийг тэр хийдэг үү? Тэр зүгээр хүн хинбэ гэдгийг мэддэг байсан. Тэгэхээр зүгээр хүн хинбэ гэдгийг л мэдээ. Амен. Би энэ л объектив мэдлийг яриад байгаа хөөе. Субъектив мэдлэг болохоор яадаг гэж. Тэний ямар сайн юм бэ? Эрээч. Тэний ийм байхаар бусдын ямар байх вэ? Одоо яаж вэ? Объектив биш. Нэг хүн л үү? Бүх одоо юм явж штэ. Хараа би одоо мэдээч хэрэгтэй одоо христ битгсэн цагаас хойш сүнд их баг ямар нэг юм жирэг үлдэгч нэг байлаа. Тэгэхээр маш олон хүнтэй уулзсан гэсэн үг. Ингээд уулзаад явж хахад маш татнаас хүмүүс өөрийгөө тавихгүй юм шиг явж байгаа.
бүр зүгээр л барай л орондоо орсон, идсэн, уусна яриад л ерөөс усан дороо гарчсна яриад л ерөөс талхан хувааж идэл бахан хувааж гэрчээд ирсэн. Одоо бид нар хайх юм шиг. Гэтэл тийм байлаа гэв би гомдж байсан үе надад би юу хэлв би яа. Яг л надад объектив биш субъектив мэдэн байсан учраас. Баярчтэй. Отгоо надад яаж ингэж хандаж чадж ийн бол. Отгоо ингэж хандаж чадна. Яг л отгоо ба би бид хоёр хүн. Хүн тэгж чадна. Чадах уу? Хайрхан хүн гомдож чадах уу? Ястаа чаддаг юм чинь тэрийг байх. Хүн бидний гомдох уу? За ёстой гомдоо. Тэгээ биднэрт жинхэнэ хайр байна штэ. Энэ объектив хараг өгдөг мэдлэг хүн ийм юмас та мэддэж аа. Тэр учраас чи хүнд хэцээ хүнд найдах хэрэггүй. Надад найдах. Аа. Амьд чухал юм. Одоо би тэр хүмүүст хондоггүй. Яг л хүн ийм л ахгүй. Би ч гэсэн тийм л биш тийм биз дээ. Би ч гэсэн одоо байгаа л гэжсэн үг үгүй танихгүй юм шиг байна. Хүн ийм ба. Атан Ева эмээ өөр их юм ийг бол тийм биш байх бас байна. Тэгтээ нэг тэр хоёр гин хийсэн бид тэр ийм болсон. Хоёр дахь хугацаа. Бид нар энэ хугацааг хугацаа гэж маамштай үчин зүйл оршин байдаг гэдэг нь бид мэддэггүй. Бурхан бол мөн гих мөн үү? Хөрсгүй. Тэр эцэг чөлөхгүй. Харин хүн та багта хүн хөрөх үү? Та зөвөр өглөөдөөс орой хүртэл та хэд хөрөлдөг вэ? Аа? Харин наастр гэдэг хөгжим хэдэн янз бүр дуудах вэ? Тэгээ яагаад бид нар бие биенийгээ мөнхийн бурхан шиг харддаг? Боломжгүй. Бид нар нэг цагаас нөгөө цаг руу байн хөрсчихдэг. Тийм биз дээ? Бид нар цагийн өмнө баяр хөөртэй гэж та цагийн дараа хүн алдах гэлээ. Вичоро тийм байдаг. Харин тийм учраас Христийн дүр төрх миний дотроос мучаах хэвээр. Би тийм байлаа яах вэ? Тийм учраас бид нар өдөрдөгч наа хүмүүстэй уулзж ярилцдаг. Тэгчээ тэр хүнийхээ хамгийн сүүлд тэр хүнтэй уулзаад юу гэж ярьсан? Тэр төсөөлөл амгисэн бол цагтаа нэг ойлсон шүү. Гэтэл нэг байдгаа яриас сэтгэлээ уудлаа, биенээс өөрчлөлт гуйгаа. Үнээр сайхан цаг гэж үү. Яг тэрнээс шууд цаг уу баг 5 сар болж байна. Одоо нэг сайхан уулзах юмсан. Гэдэг чинь 5 сарын дараа уулзахдаа 5 сарын өмнө болсон юм багтдаггээ бодоод байгаа хөө. Гэтэл 5 сар өнгөрсөн шүү дээ. Би 5 сарын дотор нөгөө хүний амьдрал оронгороо өгсөн шүү дээ. Миний би ч бас юм туусан юм зүгээр. Тэгэхээр бидний айл ал ерөөсөн хүн бол тэр байхгүй ерөөсөн хамгийн их хөдөлгөөнд хамгийн их хувьсан өөрчлөгдөх дуртай урамтай шаналтай туйлын мат бүх биш туйлын гойрамтай нийгмийн бүтээгдэхүүн бол хүн юм аа. Энэсээ дэлхийн чиш хажууд намтгч харин туйлын доктортой шүү. Тэгээд бид нар зур сэтгэл хөдлөлийн амтс болох. Итгээд бид нар сүнс ч гэсэн сүнс өгүүл оснаас хойш бид нар сэтгэл хөдлөлөөр амьдардаг ус. Өглөө усаас ирэхэд дуу үржээд бүрийл. Хэвээр хоги өгдөг л. А эсвэл бид нар өдөрт зориулж сэтгэл хөдлөлөө тохируулж өнөөдөр хоёр өдөр үргэлжлүүлж яасан бэ? Шууд өөрийнхөө бүх сэтгэл хөдлөл бүх эрч хүчийг хоёр дахь өдрийн муу өдөртөө тохируулаад альбаа муу болсон. Ийм л дэлгэн. Энэ бидний энэ хэрэг биш дээ. Бид нар Бурхны жинхэнэ хайр ийм юм аа гэдгийг мэдчихв бол бид хүнд гомдох байлгүй гэж таарч. Амен. Хүнд гомдох байлгүй. Есүс ангиханд гомдох байлгүй. Өчигдөрөө намайг үнсээ баг идчих гэдээс найз өнөөдөр надад ялцсан. Өчигдрөөс өнөөдрийн оронд ямар нэг юм тохиолдсон гэсэн. Тохиолдох боломжтой юу? Боломжтой. Тэр хүнд их хэрэгтэй юу? Хэрэгтэй. Яагаад Тэгэлтэй энэ нийгэмд тийм. Чидэр би батгэлтэй жоохон муу байсан. Эсвэл чи муу эсвэл хүний харам авшиж байгаа гэж саллаа. Өнөө өглөө уцтаа уучлаарай эсвэл хайртай шүү жоонда Христийн хайр бухан чамаа өрөөжөөд 5 сая төгрөг өгөөл. Боломжтой.
ч болно. Би нэг эмэгтэйтэй ярилцсан, өдөрөөс нь ярилцсан. Манай нөхөр би бас цуг байсан. Бидний ярилцлага хэцүү ихсэн гэхдээ үнэхээр гайхалтай байсан. Даанч тэрийг битээрээс өрхийн ч гэрчилж чадахгүй. Тэгэл тэр эмэгтэй харьсан, тэгээ одоо хинтэйг уулзсан юм уу? Сүмээс харьсан. Юу ч асан гэж байна. Хүн тийм юм. Объектив мэдлэг тэр хооронд юу ч асан гэж байна. Яг тэр хүн юм. Тэгэхээр бидний хайрыг улгайлах, хүмслэх, зөвсдлийг маш харахлуулах гэсэн байсны бүх оролдлого яг энэ мэдлэг дотор ямар ч амжилт болж байгаа. Бид нар маргааш байсны дэс ямар ч зэгсэг хэвтэ болохгүй гэдэг талаар ярилцсан. Тухайлбал яриад байна. Тухайлбал тэгэхээр яг миний гаргасан тогтоол биш. Инээсээс нь дошоод би яриад байх. Тухайлбал шиг маргааш хэлээ. Яавал сонсохгүй байх шиг. Аса бүгдийн хэлээ. Тэгэхээр цөмөрөө энэ мэдлийг хүлээж авах нь бидний хэрэгс. Хүмүүс Есүс тэгэл шахалхгүйсэн. Хүмүүс ийм юм. Заавал 30 жилийн дэлхий дээр амьдарсан биш. Би мурахад цөмөрөө яагаад төсөлд томцохгүйсэн бол. Тэр хүмүүсийг мэдчихэ. Хинбэ гэдэг. Хоёрдугаар цаг гэдэг нь хүний маш их хөмсгдөг гэдэг юм хэлээд нь шүү. Цагийн өмнө энэ юм байсан тийм. Бид нар бол гайхаад байдаг тэнийг юм шиг амар гинэн. Яаж ингэж чадчихэв гэж цагийн өмнө өөр байсан шүү дээ. Өөрчлөсөн цагийн дараа өөр болчих юм байна. Бид нар тайртай байсан хүмүүс хайрлах болол урбаал. Бид нар үстэй. Яагаад? Яг л цаг хугацаа өнгөрөх тусам ямар нэг юм тэр үний дотор өрнөд юм шүү. Би энийг үхээр мэдгэж авч байгаа юм шиг баяртай. Тийм бэл гэдэг баана шүү дээ. За цэмэг завсарлыг 610 болж байгаа нэг 15 минут 625 хүртэл юу мэдэж байгаа тэр хугацаа дээр тийм хичээл бэлдэж хахад библ өнөө тэр чигээр бахны хайр байсан. Хайр байр гэж хэлэхгүй байгаа даа болохоос шин ажиллаж байгаа. Одоо тэр ажиллагаа технологи тэр юм үгүй бахны хайр. Бүгд бахны хайртай учраас юм хийж ирсэн юм байна шүү дээ гэж тэр харагдчихжээ. Яа сүмэс юутагийн вирус зайлсан гэсэн байна. Юутагийн вирус алга болж байна. Юутагийн одоо тослогоо гэж нэрлэв та бүр тослоо алга болж байна гэдэг чинь Есүсийн өгсөн шин тушаал хэрэгжих маш таатай орчин үүдэж байна гэсэн. Би биний хайр гэсэн. За аюулгүй таатай орчин бий болж байгаа хэрэг. За тэгээ би биний хайрлаа гэхээр яах вэ гэхээр юуруусаа манай нийгэмд чинь Бурхны гих хүмүүс байдсан байж тэ гэдэг үндэстэн үр харж байна. Яг л Есүс хэлсэн. Та нарын бие биенийг хэрхэн хайрлаж байгааг хүмүүс харахтаа та нарын минийх юм байна гэж хэлэх болно. Тэгмээс харин аягүй чухал. Тэгэхээр бид нарын одоо тэмцэлээ яриад одоо ингээд сүнслэг тэмцлийн хэрэг байгаа чинь. Яг үүндээ үнэн сэргийлэх юм л. Бурхны жинх хайр сэргийлэх гэсэн. Одоо цөмөрөөр бурхны хайр буюу Христийн хайрыг тодорхойлъё. Библийг хэрхэн тодорхойлсныг харъя. Бид нар тодорхойлох ч юу ах. Бурхны хайр бол ийм юм аа гэдэг нь чанар занч бодгоо. Бурхны хайр мөн чанарыг цөмөрөөр тодорхойлъё. За хамгийн нэгдүгээр оо тэр их амьдралынхаа туршилт бурхны хайрын чанарыг амсаж амтарч гоож уртж явах үзье. Ингээ нэгдүгээр нь. Бурхны хайр хин нэгнэр дамжиж илэрхийлэгддэг гинэ. Заавал хин нэгнэр дамжиж илэрхийлэгддэг. Зарим хүн ингэдэг. Чи сүмд явж байгаа юм уу? Явах болцсон шүү дээ. Тэр одоо яаж амьдарч байгаа? Өөр бурхантайгаа хоёулаа хамт болчихсон. Тийм байх.
бурхантайгаа ойлтна хамт амьдрах нь бухуу хоёр өмч биш. Тэр яг үртэгээ ойлтна гэж болно, байшинтайгаа ойлтна гэж болно, муутайгаа ойлтна гэж бухуутай л биш. Яагаад вэ чи? Яагаад гэвэл хүн хэрэв бурхантайгаа ойлтна амьдрж байгаа гэсэнд явахгүй байгаа юм. Тэр хүн бурханы хайрыг мэдэхгүй. Илэрхийлж мэд. Яагаад гэвэл бурханы хайр чинь өөрөө санаа тавилт, халамж, анхаарал гэдэг нь заавал хин нэгнэр дамжиж хүнд илэрхийлдэг. Тэгээд тэрний зорилго нь юу гэхээр бурхан нөгөө хүнийг өөрсөөр улам ойлгох. Би чам хайртай. Би чам санаа тавьж байна. Чи над руу ирээч гэж байгааг нь илэрхийлв. Сонирхолтой түүх нөгөө манас сүмд ярьжсэн шүү дээ. Манас сүмийн нэг эмэгтэй төрсөн өдөр нь болоо туйлын ганцаардсан. Тэгээд нэг сүмхийн ганц хэвчихсэн. Тэгээд өөрөө угаасаа оо ганцаараа ганцаардсан гэсэн юм. Тэгээд тэр эмэгтэй за бурхан минь өнөөдөр нэг төрсөн өдөр энэ газар намайг олж ирнэ гэдэг бол одоо байшлын хувьд ч боломжгүй. А тэг үнэхээр та надад хайртай юм бол над хайртай нэг юм илгээ гэж. Тэгээд үнэхээр тэр боломжгүй газарт нь хайсаар гад манас юу байхгүй яах гэсэн. Хортой. Бодно. Хортой гэдэг нь. Тэг. Тэр хүн зүгээр бухна. Бухна нэр үнэхээр надад хайртай ийм ойрхон байна гэдэг мэдсэн юм уу? Эсвэл зүгээр л аа манас юу байх гэжтэй би таны хайраа илэрхийлсэн болохоос амар энэ хоёрыг гэсэн биш гэж бодсон уу? Эсвэл үнэхээр бухна хайртай юм байна гэж бодсон мэдгүй. Тэгэхээр бид нарт тэр яаж анхаарч бидний ямар их одоо хараа тань харж хандж байх юм бэ гэдгийг хүнээр дамжуулаад хин нэгээр дамжуулаад анхаарах. Үгүй илэрхийлдэг. Ард төлөө бидний хайртай дотны хүмүүсээр дамжуулаад бидний зүрх сэтгэл дотроо байлгадаг тэр хүмүүсээр дамжуулаад тэр хүн тэр хүнийг та танихгүй гэж болно эсвэл тиймсэн харьцаатай ч биш. Гэтэл нөгөө хүний зүрхэнд та байдаг бол зүрхэн дээр шүү дээ. Толгойн дээр зүрхэн хүн байдаг бол бурхан тэр хүн сануулна. Чи тэмүүлээ яваад очиж. Чи яг одоо тэмүүлээ утас. Тэгэл утасдаг нь яг би дүнгэсээ чамаа бодчихсон шүү. Дүнгэсээ би чамтай уулзахсан гэж бодчихсон. Энэ юг харуулж байна? Энэ зүгээр нэг санаанд руу утасны одоо залгалт байсангүй. Энэ бол зүгээр санаанд руу юм байна. Санаатайгаар бурхан чиний одоо сэтгэлийн хэрэгцээ гэж хангаж ажилтг юм аа. Би чиний сэтгэлд анхаардаг, би чиний нөхөрлөлд анхаардаг, би чиний биеэнд анхаардаг. Чиний амьдралын бүх зүйл надад сонирн гэдэг хатлан харуулахын тулд хүмүүсээр дамжуулан ажилтг. Тэгээд тэгээд бид нар яг үгүй бурхан надад үнэхээр хайртай юм байна гэж зинхэнэ мэдлэгтэй байдаг шүү дээ. Зинхэнэ. За. Тийм болохоор ээ би бухантайгаа хоёрхнаа байна гэдэг хүн бол хэзээ ч түүний хайрыг хамсахгүй нэ. Яг би бухан дээрээс юм шидэхгүй. Дээрээс уцаар ярихгүй. Бухантын технологи байхгүй. Тэгэхээр хин нэгэн хүн бидний иргэн тойрон түүний ерөөлийг, түүний өдөртлгийг, түүний зааварчилгаа, түүний одоо чамайг дагуулан явдаг тэр одоо өдөртөмжийг мэдүүлэхээр хин нэгнийг зааварч нь явж байлгаж гэсэн. Тэгснээрээ чи бурхан надтай хамт байгаа байна. Тэгэд яагаад бурхан бидний өрөөд яагаад бурхан биднийг хин нэгнээр дамжуулаад замчилдаг? Яагаад бурхан биднийг хин нэгнээр дамжуулаад зүмсээр өсгөдөг? Яагаад зорын ганц зорилго тэр нөгөө хүний өөрчлөлтөд ойртол. Одоо магийн дээр та нарын пастад. Хин бид хоёрыг жинхэн одоо өөрсдөд нөгсөн өдөртөгч нараа гэж мэддэг хүмүүс байгаа. Баггүй бурхан миний амьдралд тансаа өдөртөгч баярлаа. Та надад ийм өдөртөгч юу. Яагаад гэвэл биднээс дамжуулан бурхан дээр хүмүүстэй зааварч хийдэг. Биднээс дамжуулан сүнсний хаосуудыг мэддэг. Бид хоёр яагаад хийдэг вэ гэхээр түн хайртай учраас бидний ажлыг хийдэг. Тэгэхээр үр дүнд нь нөгөө хүн маань бурхансугаас ойртох. Үр дүнд хүн хүнээ өөрсөгөө татсан тул бурхан
хин нэгнээр л амжуулаад ажилтдаг хэрэг шээ. Анхаарч байгаа шүү би чамаа. Би чамаа өгөөгүй, би чамаа өгсөн ээ. Надад ямарч пастор хэрэггүй, ямарч үдирдэгч хэрэггүй, бид нар бүгдээрээ хогийн лойлчд, надад ямарч сүм хэрэггүй, сүм бол хогийн газар, би зүгээр бусдаа ойлснаа хамт амьдрах юм гэдэг юм уу. Өөрийгөө тоож гэсэн. Тийм юм байх боломжгүй. Надад ч гэсэн ирэмтийн боломж яадаг бол би зүгээр бусдаагаа хамт алхах юмсан гэсэн үгэндүү байдаг. Яа тэр би хүм юм. Өөрийгөө ч хүн объективээр харах ёстой шүү дээ. Тэ? Объектив хамжиг надад ч байх ёстой байхгүй. Дээрээ би аргагүй юм даа гэж өөрийгөө харах ёстой шүү. Яана бис өчтөр сүнслээр өсч яасан өнөөдөр миний байж байгаа царай хүм байхгүй юм даа. Тэр учраас тэр бидний эргэн тойронд хүмүүсийг байлгаж байгаа нь тэр надтай ямар ойрхон байгааг батлан харуулах түг түмэн одоо хүмүүсээ бийцэн байна гэсэн. Аа. Нацараа үн хүн хэм хүн юу хийж удасдахгүй байна. Хинч түүнийг асуухгүй гэдэг бол үсэт хараа биш. Аа. Гэтэ энэ бол бүхэн юм биш. Өөрөө уу харилцаага өөрөө тасалж байна шүү. Тэгэхээр харилцаагаа тасалж байхдаа тэр над хин нэгээр дамжуулаад над руу ойртд юм шиг дээ гэдэг бүх гүмрүүдэд тасалж байгаа шатааж байгаа даа гэдэг. Тэгэхээр бурхны хайр өөрөө сайн төлөвлөгдсөн үр дүндээ үргэлж санаа тавилт халамжаар дүүр юм аа. Маш сайн төлөвлөгдсөн гэдэг юм байна. Яг л бидний амьдралын өнгөрсөн одоо ирээдүйг бүгдийг нийлүүлээд хардаг учраас тэр сувдаа ямар үед яах вэ, юу яаж ингэх вэ, тэр үед орох вэ, ямар болох вэ, яг тэр үед би хэнийг илгээх вэ, яаж сэтгэлээ засах вэ, яаж энэ хүний сүнсийг хасах вэ, юу хэрэгтэй гэдгээ миний аав маш сайн мэд. Тэгээд тэр нь өөртөө ажиллах гэж хэлдэг. Тийм ч үсэс би бүхэнтэй хамт алдах хэрэгтэй байна шүү дээ. Тэг хийж байгаа бүхэн санаа тавилт халамжаар дүү. Ата бидний хүүхдүүдийн виз гарсангүй гэдэг тийм бидний санаа тавиха болсон гэсэн үг багтаа шүү. Тийм ээ. Дүр виз гараагүй гэсэн үг. Харин үүний дараа тийм бидний яаж санаа тавьж байгаа харуул. Сиа. Хоёрдугаарт энэ бол бурхны хайр юм байна шүү дээ. Хоёрдугаарт нь. Бурхны хайр. Түүний дүр төрхийг мөн чанарыг бидэнд харуул. Бурхны хайр түүний өөрийнх нь дүр төрх мөн чанарыг бидэнд харуулдаг. Тэр хайр нь хин бэ гэдэг бидэнд үзүүлж өгдөг. Тийм болохоор бид нар яаштэ? Хүмүүсийн хайрт явах юм. Би бурхан, бурханд би хайртай, бурхан надад хайртай гэчих зан чанарыг нь мэддэггүй эсвэл зан чанарыг нь өгөөсгөж амьдэрдэг эсвэл мөн чанар дүр төрхийг нь өгөөсгөж амьдэрдэг хүн хайр юус боломжгүйхгүй. Түүний хайрыг мэдсэн, таньсан гэсэн үгээр зан чанар маруугийн талаар ямар ч ойлголтгүй тэгэл өөрөө нөгөө хуучнаар амьдарч байгаа гэдэг чинь тэр хүн бурхны хайрыг бүрэн таньдаг байна л гэсэн. Тэгэхээр бурхны хайр өөрөө тэр чигээрээ дүр төрх хүн чанарыг нь бидэнд ярил зургч харуулдаг гэсэн. Бурхан хий юм. Тэр ямар дүр төрхтэй юм. Тэр ямар чанартай юм. Юу нь бол хайр яг тэр чигээрээ түүний хүн чанар дүр төрх юм шүү дээ. Хайр юм харагддаггүй тэр бодом. Тэгээд баримтгүй юм. Одоо бид тахан гэдэг үгээр барих боломжгүй шүү. Хайр, хайр нь хоош өнөрөхгүй. Хайр гарт баримтддаг ямар нэгэн юм материал зүйл болдог шүү. Гэтэл хайр харагдахгүй байгаа нь байхгүй гэсэн үг гэсэн шүү. Хайр ямар ч харагдаж байгаа зүйлсээс илүү бодит гэдэг бидний зүрх мэддэг. Тэгвэл бурхан харагдахгүй харагдах ч юмсгүй. Гэтэл бурхан бие гэдэг би зүрхэндээ итгэв. Тэр хайр түүний дүр төрх мөн чанар. Мөн түүний халамж, хайр, энерги, түүний үнцэн яндалт, түүний одоо үйлдэл, түүний ажиллагаа нь үзэгдэхгүй. Бүр дүн бидний амьдралд бодит болж гарч ирдэг. Үзэгдэх чинь ёстой биш, алдтай юм шиг биш. Яг л бухан өөрөө тийм бөгөөд бухан хэрэг дээр юм бол хайрч мөн тийм юм. Тэгэхээр
Энэ хоёрыг зөрчилдүүлэн амьдарч байгаа хүнд бол та итгэх гэж яах хэрэггүй. Ер нь бол юм шүү дээ. Би одоо жишээлбэл за дари бол ер нь аюус дайч сүнслэг эмгтээ. Тэгэхээр би бол дари өөрөө өөрийгөө аваад авч чадна гэж итгэж байна. Харин зулаа өөрөө өөрийгөө авч авч чадвал та ерөөсөө итгэжгүй. Миний итгэл юм байхгүй. Би даригийн дотор ажиллаж байгаа бүхэн зулаагийн дотор ч ажиллаж байгаа. Аль альнийхэн дотор бурхны хүнийг өөрчлөх хүч ажиллаж байгаа. Та бол үнэхээр хүнийг бүтээж чаддаг гэдэгт би итгэдэг. Тэр хүчээрээ та миний дотор ажиллаж намайг өөрчлөх шиг та энэ хоёрыг миний дотор ч ажиллагаа хий. Тэр миний юу харж байгаа нь шин мэдээл биш. Харин миний хэн болох бол гэж хүлээж байгаа нь тэр шиг. Ингэснээр миний итгэл найдвар хүн дээр биш. Миний итгэл найдвар бурхан дээр байсан. Харин би тодорхой ажлын талаар хүнд найдаж болно. Жишээлбэл зулаачи надад маргааш 5 цаг одоо шинэ өглөө намыг аяад ирч чадах уу? Зулаа, тэгэлгүй яах вэ? 5 цагт би завтай учраас би танд аваад ирнэ. Одоо би зулаад итгэж болох уу? За зулаад гэсэн чинь таг мартаа унтчих. Тэгэхгүй би яах вэ? За зөвхөн юм чинь мартдаг шүү дээ. Ийм ч гэсэн зөндөө мартдаг. Мартал юм ээ. Зүгээр зү. Объектив мэдлэг. Бас цаг хугацаа. Яагаад гэвэл би өнөөдөр хийсэн. Ийм маргааш мартсан. Би ч мартна. Би ч цаг хугацааны туршид цаг хугацааны одоо хөдөлгөөнд оролцсон. За. Хоёрдугаар нь юу гэхээр дөрөвдүгээр чангаг нь харуулсан. Есүсийн хайр нь өөрөө бүхэн юм байгаад бидний харуулж чадсан шүү дээ. Одоо энэ номон дээр байгаа бүхэл баримтаас санаа. Гурвал хайр бол хариуцлага бөгөөд хэн нэгний өмнө хүлээсэн үүрэг юм. Энийг бол хүмүүс хайр гэж өөрөөс ойлгохгүй эсвэл ойлгохыг хүсдэг ч юм уу ааш. Зарим хүмүүс ярьдаг би гэрлэхгүй яагаад ядраа. Яа би хүний өмнөөс нь хариуцлага өрөөлтэй хүүхэн гэж хараач. Хиний ч өмнө хариуцлага хүлээхийг хүсэхгүй байвал хайргүй л амьдрал. Яг л хайр өөрөө хариуцлага бүгд хин нэгний өмнө хүлээсэн үүрэг. Би та нарт хайртай учраас та нарын төлөө надад бурхны өмнө хариуцах хариуцлага хүлээсэн үүрэг гэж. Энэ үүрэг бол хашиш хийдэггүй халтуулдахгүй амьд жигдээсээ хийдэгтэй. Бурхан хэлсэн швэ. Чи өөрийн бурхан эзнийг бүх хүчээрээ, бүх зүрхээрээ, бүх оюунаараа хайрласан. Энэ аюу сонин одоо тодорхойлбахгүй. Бид нэр маш их ядарсан ч түүнийг их бүх зүйлс бид нар бидний ядарж байгаа шалтгаан болох ёстой гэсэн. Би ядраж байна. Тэгэхээр энэ удаа би очихгүй юм. Энэ удаа би явж чадахгүй юм. Та нар бидэнд хэрэгтэй шиг бид нэр та нарт хэрэгтэй. Энэ яг энэнд бидний оюун ухаан завгүй байна. Боломжгүй би тэгэхгүй, би тэгмээгүй байна. Би ядраад байна. Би ингэж бүхий л хүчээрээ гэдэг чинь ер нь бүхий л хүчээрээ гэсэн. Үгүй гэж байсан чинь ирнэ гэсэн. Бидээсээ хөдөө явсан тэгээд дараад нутгаа ярьж ирсэн. Би хөдөө явхад явдаг үед би амар хөвцөн байсан шүү дээ. Хөдөө өглөө өрт гарах хэрэгтэй байсан ба явтгаа өнөөдөр өрөлдчихсэн. Шалтгааны юм шиг хөдөө өвцөн байсан. Тэгэхээр эмгтэн хүний бие нь өвдөн гэдэг бол яригтай ш. Эмгтэн хүн гэдэг. Яагаад дараа нь юусан мэддэхгүй. Сүн өртөл үхэр амьсаа басч чадахгүй. Тэгтэл л явсан. Бид нар отгоо явсаарч Иесус өсөв. Мөнөө явж ирсэн учраас бид нарт ямар ч аюул байгаагүй. Хоёроо явж ирсэн учраас бүр туршлага. Тэгэхээр бид нарт явахгүй байх түмэн шалтгаан байж болно. Ядарсан байж болно, унтсан байж болно. Ясан ч байж болно. Гэтэл явдаг. Тэгээ энийгээ бид нар бүх хүчээрээ бурхан эзнээ хайрлаж байгаа гэдгээ харин тэр бол мэдээд юм.
нэг заахад амар хэцүү байсан. Би уг сэтгэн үндтэй огт шүү. Би хүн уучраас. Миний сэтгэл хөдлөл маш татваргүй байсан учраас. Тэгээд бүр хайх чинь би 700 болж байгаа би хичээл хийдэг байсан чинь. Юу ч надад сатаа болсон. Тэгэхээр бид нар бүх хүчээрээ, бүх оюунаараа, бүх сүнсээрээ, бүх сэтгэлээрээ түүний хайрлаа шийдэв. Хайрлаад явна гэдэг бол энэ бидний амьдрал. Зүгээр нэг шийдвэр тэгээд гутал эрэлттэй хэвээ гэдэг юм уу. За. Цаашаа. Хариуцлага бид баа. Филипп пастор сая имейл бичиж 5 зүйлийг та нарт дахин дахин санаж аваа гэж хэлсэн байлээ. Филипп пастор нэр 9 сарын 28-нд өгч байгаа шүү дээ. Яалтай ирэхээр болсон тэгээд. Би маш их баяртай. Аа би эзэнээс илүүгээр бидэнд аав хэрэгтэй. Маш одоо тийм сорилт халуун бүхий зуны бидэнд туулж. Тэгээд энэ нэг яг эцэг хажууд байгаа дуугаа өндөрсгөө. Бидний одоо өмгөөлн ярих хэрэг байна. Тэгвэл Филипп пастор 5 зүйл хэлэхдээ хамгийн нэгдүгээр миний 18 онд номсон Авраамаар жишээ аваад ирсэн хариуцлагыг та нар үнэхээр санаж байна. Хариуцлага бусдын юм хэлсэн үг. Энэ бол ариун юм. Энэ тэнгэрээс өгсөн дүрэн биш ариун одоо ариун бай ариун зүйл. Би сонихоо өмнө хэлсэн үгтэй энэ бол ариун бод халтшгүй. Түнчлэн би энэ өхрийнхөө өмнө эмгтэй хүн гэдэг утгаараа өргөсөн одоо тангар өгсөн амлалт энэ ариун юм. Энийг би зөрчиж үзсэн болохгүй. Тэгээ энэ үүр хариуцлага гэдэг нь энэ үүр хариуцлага алга болсон учраас өнөөдөр бид нэр яг өхөө шиг амьдардаг болсон. Нэг хин дуртайтайгаа унтаж хэлдэл бүгд гаргаад дараагийнхтайгаа унтаж хэлдэл бүгд гаргаад хаяул хаяал хайхгүй бол тэгээд хин нэгэнд өгөөд гэсэн тэгээд өөр аваад ерөөсөө ямар ч үүр хариуцлага. Тэр ирээдүйд өсөж өндөж байгаа бүхтээ өгөөч эцэг чинь ийм юм аа би тэгээд эцэгтэй чинь суул юм ямар тэр хүүхдэд хариуцлага тооцох ёстой гэж байна. Эсвэл чамаа эцэггүй өсөж байгаа миний хариуцлагагүй байдал. Аав чи напуугаар өсөж байгаа миний хариуцлагагүй чиний өмнө хийсэн үүгээр хүсэл хайсны үр дагавар юм аа. Энэ үндэстэн ингэж дампуурч байгаа нь одоо парламентийн гишүүн миний өнхөө байдлаа шууд холбоотой. Хинч дүнж ярихгүй. Харин хайр бол бидэнд тэгж бүлээн зөвшөөрөлд хүргэдэг. Бид нар хайртай уулзаас үүргээ биелүүлдэг. Хайртай уулзаас бид хариуцлага сахидаг. Тэр өштэй. Гэр бүлийн эрэгтэй эмэгтэй хоёрчсэн бий. Бид нар хин хинийхээ өмнө хүлээсэн үүр хариуцлага сахиж байгаа хэрэгтэй. Үүр өмнөхөө өмнө хүлээсэн үүр хариуцлага эцэг их Өнөө талын эцэг бид бурхны өмнө хүлээсэн үр хариуцлага сахиж байгаа юм. Тэгвэл бурхан бидний үнэхээр юу гэж хацаагүй бөгөөд миний дотор бурхны жинхэнэ хайр урсах юм. Өөрөөр хэлбэл энэ хайр ба хайр бол хариуцлага гэдэг дээр Иохан 21:15-аас 17-д ч гэж хэлдэггүй. Унших цаг байхгүй учраас тэмдэглэж байна. Тэгээд ер нь бол та нар Библийг унших Уншлахтаа энэ хариуцлага хэд нэгний өмнөлөөсөн үүрэг гэж юу болохыг та мэдэр. Яг 21:15-аас 17. За, дөрөв. Бурхны хайрыг дэлхийд байдаг хайр дэлхийн төлөө гэж хүмүүсийн одоо илэрхийлэх хүмүүсийн дэлхийн төлөө илэрхийлэх хайраас огт өөр. Хүний хайраас өөр. Дэлхийн төлөө гэж хүний зүрхэнд цохилж байгаа хайраас өөр. Дэлхийн төлөө гэж зүрхэнд цохилдог хүн зөндөө байдаг шээ. Леонардо Ди Каприо үрт дэлхийн төлөө шээ. Дэлхийн дулаарлын төлөө шээ. Эсвэл шээ. Далайлал. Дэлхийн нээлттэйний төлөө шээ. Энэ мэдээ хайлах хэрэггүй. Тэрээсээ их асал дэлхийн төлөө. Аж чадах хэрэггүй. Тэр миний дотор бурхны хайр байгаа юм. Тэгээд тэр дэлхийн хайрлаад байгаа юм гэж андуурч хэрэггүй. Бурхны хайр бол бүх огт өөр биднээс сайн ярьсан. Харин бид нар дэлхийд амьдарч байхдаа дэлхийн төлөө бол хариуцлагатай. Бид нар нааш хариуцлагагүй яж болохгүй. Авраам шиг хариуцлагатай байсан.
За. Соломон гэж гайхалтай хаан байсан. Соломон хаан яаж дууссан бэ гэхээр тэр бүх зүрхээрээ бурхны мөшөлтөр нэгэн болж өсөж төрөөд төлөвшөөр эцгийнхээ хаан шиг залгаж авсан. Харин тэр хаан болохдоо аавч бурхансоо хандан залбирсан. Миний хүүгийн зүрхийг та энэ хийгээр хадгалаач гэж. Харин амьдралаа төсөлд Соломон зүрхэнд их хайрын дэлхийн хайрлах хайраар солигдсон. Заа солигдно. Энэ бүр зарчим. Хүн эсвэл дэлхийн хайр. Маамны хайр. Эсвэл бурхны хайр. Тэр дэлхийн хайрлаад бурханд дуртай байна гэж байхгүй. Тэр бурханд дуртай байгаад дэлхийн үзе ядна гэж. Уу дэлхийн хайр гэж байхгүй. Тэгэхээр Соломон сурвалжид 700 эхнэртэй байсан. 300 татвар энтэй байсан. 1000 эмэгтэй түүний зүрх сэтгэлийг 1000 бурхад руу давуулсан. Библиэд гэж байна. Ингээд Соломоны зүрх хизээч эцэг Давидчгийн бурхны мөшгөхө уйлсан юм аа гэж. Тэм учраас Соломоны номлогчийн үгсэлийн ном уншихад Соломоны амьдралын төгсгөл нь тэр юу гэдэг үгсэл нь бүх юм хаосны юм байна гэсэн. Зүрх нь хаос гэсэн юм байна. Бурхны хайр байх зүрх нь хаос. Яагаад гэвэл тэр Библиэр ингэж хэлсэн шүү дээ. Тэр харь эмэгтэйчүүдийн талаар хэлсэн эзний үгийг хүлээж аваагүй бөгөөд тэднийг тууштай хайрлаж ирсэн гэж. Тэр эмэгтэйчүүдийн хайрлангаа тэдний бурхтад дахил өргөнгөө өөрийн бурхны хайр гэж хизээж байгаа. Ингэж бүр туршиж үзхийн ч хэрэггүй. Тэм учраас Есүс баян хүмүүс Бухны хаанч бухны хэцүү юм а. Тэр нь бол тэмээг зүүнээс үүгчээр оруулах гэжгүй арай боломж шиг. Тэр яагаад гэж хэлсэн? Яагаад гэвэл тэдний мөнгийг хайрж байгаа хайр үнцэн ядалтаар солигдоод бухны хайрлах хайр оронд нь орж ирэхгүй бол тэгвэл хизээч хоёрын үнцээс хайрч. Нэгдүгээр Иохан номын 2 дугаар бүлгийн 15-аас 16-д уншаа. Нэгдүгээр Иохан 2-ын 15-аас 16. Тэнд юу гэж байдгаа гэхэд амьдралын багтал дэлхийн зүйлсийг хайрлах, шүтлэх, эрхэмлэг, шохоохох энэ бүхэн таны зүрхийг бурхны хайраас эргүүлэх болно гэж хэлсэн байна. Би над шиг хин амьдарч байгаа юм. Би өнөөдөр уус их орондоо ихийг үдээсэн. Би бол үнхээр нэрээ тэр хүн бүр Монголын түүхэнд нэрээ бичүүлсэн ч байна. Нөгөө объектив мэддэггүй оно шүү. Халдар гаяа Яг зөвс шиг хадраа болов хийсэн. Тэгэхээр тэр тийм зүйл нь бидний бодолд байгаа гэсэн үг. Дэлхийн ямыг хүсэмжтэй. Дэлхийн системийг шүтэх биш. Бид нар яшлаа ер нь амьдарч явж байгаа хугацаанд дэлхийн одоо уур чадвар ч юм уу ернаас яг бид нар хэрэгтэй байгаа юмнаас сурч болно. Тийм ээ машин барьж байгаа ч юм уу эсвэл одоо ажиллаа хийж байгаа бид нар сурч болсон шүү дээ. Харин бид нар эзэж бидний загвар болж болохгүй. Сурч олно загвар болж болохгүй. Энд чинь ялгаатай байна. Загвар гэдэг чинь бидэнд юм одоо гэрлэлт ийм байх ёстой гэсэн загвар байна. Бурхнаас өгсөн загвар байна. Гэрээний харилцаа юм байна. Би эндээ өгсөн тангараг юм байна. Эзний өмнө өгсөн юм байна. Тэгээд хамтдаа ингэж баслах хэвээр. Эцэг ихээсээ хамаарлаа баслах хэвээр. Эмэгтэйдгээ эрэгтэй нэмэгтэйдгээ нэг бий болох хэвээр. Энэ чинь загвар үүсгэнэ. Тэгээд энийг бид нар амьдраад ирэхээр энд бидний амьдрал маань өөрөө гэрэлт маань өөрөө загвар болно. Тэгээд нийгэм хараад аа гэр бүл гэж нэг хэлдэг юм гэж суулцсан. А харин бид нар хүмүүсийн нам хурдан унших арга байлаа сууж уу. Эсвэл бид нар юм хурдан зээжилж байгаа арга байлаас нь сууж болохгүй. Болно шүү дээ. Энэ чинь загвар биш аахгүй юу? Зүгээр л надад би энийгээ бас хурдан хийгээс урчмаар байна шүү дээ. Тэгэхээр нэг хүн арга замын заагаад байна шүү дээ. Юм яаж хурдан зээжлэх вэ? Машиныг яаж хурдан барьж сурах вэ? Тэгээд та яг ингэж дэлхийн юмас би сурах гэж хичээж бидний бүхэн өсөх машин байна шүү дээ. Босоо надад буужирээ машин байхын заахгүй. Амхлийг заахын тэр зааж өгөхгүй байхгүй. Тэгээ нэг өгөө надад зааж штэ. Тэр би тэнд дахиад хэлэх юм. Танд сурах юм байгаач сурах зав байхгүй шүү.
Тэгээс дэлхийн юмыг амар сурууштай, үнэхээр агууштай битгий гэж андуу. Тэгвэл үлээд бидэнд тохирсон загвар гэж байхгүй. Дэлхий өөрөө ч бүгд загвар аа. Харин хоёулаа загвар гаргаж өгнө. Тэгээ маа загварчин энэ сурцгаа гэж хэлнэ. Аа байна. Залуу эмэгтэй, залуу эрэгтэй гэрлэх байхдаа хэрхэн яаж цэвэр ариун амьдралаар амьдраад гэрлэх хүртэл сексийн харилцаанд оролцохгүйгээр явж байгаа ариун өрмө хийж болохгүй. Энэ загвар их хин заах, дэлхийн заах юм уу гэдэг нь. Хэн дэлхий биднээс сурна? Ичс учиртай юм байна уу? Ямар учиртай юм бэ? Би нэг эмэгтэйтэй танилцсан. Тэгээ тэр эмэгтэй гинхэн надад ярьжсэн. Бүхэн итгэж чиш явахдаа тэр эмэгтэйтэйс үс. Тэр гэрлэх хүртлээр бүр аюу олон удаа одоо тэр эмэгтэйтэй нэг оронд орохыг хүсэж байгаа. Шатуусна. Залуу хүмүүс биш шүү дээ. Би тэр эмэгтэй тийм байхгүй. Би тэр бүхний ариун хүмүүс. Яг нь хормын ээжэж тийм асуудал үүсэв. Би тэр тийм нэг оронд орох боломжтой байсан. Тэр залуу надад ярьж байгаа байхгүй. Би одоо л яагаад тэгжсэн нь ойлгож энэ чинь их чухал юм. Ойлгож байна. Харж байна. Тэр эмэгтэй тэгэл өрөвдөл эсвэл яана ингэ нэг ол олбол энэ намайг хайчихыг арих гэж олсон хар юм. Хар юм олыг алдчихгүй байгаж ирсэн юм. Гэтэл тэр эрэгтэй хүн хараад хичээл дээр араас нь явж байгаа суусан юм шиг. Үнэхээр танд өгсөн бол тийчгүй гэдэг хайч. Хайч гэдэг. А таних биш үү? Та өрөвдөл өрөвдөл оруулсан ч хаяал. Загвар чи ийм чухал байхгүй. Тэгээд тэр хүн одоо итгэж болсон. Одоо би нэгэн цагт шоолоо тэнийг юм уу гэжсэн. Яг тэр газартаа би гараа өргөд эцгийг багтан дуртайч. Үгүй энэ гайх биш юм шүү. Яагаад? Яагаад тэрхүү загвараас сахичих вэ? Хатуу зам шаналтай байж ш. Би бид нар дэлхийгээ сурах юм. Би загвар яах вэ? Цааш оо. Тавтах нь за энэ бол зөв үгүй гоё энэ одоо миний багсан юм. Тавтах. Христийн хайр бидний зүрхэн цутгаж эхлэхэд бидэнтэй юу тохиолдож эхэлдэг вэ? Бид нар түүнтэй адилхан болох юмсан гэдэг өдр шиг юм өрөөдөж эхэлдэг. Христтэй адилхан болох юмсан. Ерөөсө Христтэй адилхан болох нь ямар аймаар чухал та мэдэрдэг вэ? Та энэ биеэрээ, энэ ухаанаараа, энэ зүрхээрээ юу ч гүйцэтгэхгүй байна гэдэг юм мэдэрдэг. Та Христ түгээр хийж биш юм байна гэдэг юм мэдэрдэг. Та Христтэй адилхан болохоос илүү төгс зөв зам байхгүй байна гэж үздэг. Бурхан надаас Христийг хурдан гаргаж аваасаа гэж та өдөр шөнөгүй илгэнэ гэсэн. Бурхан хайр бидний энэ халуун хүслийг шатааж өгдөг. Өөр юу ч биш. Одоо маш олон сүм чуулгануудад хин нэгний дуурайх хүсэл төрдөг. Яагаад? Бурханы жинхэнэ хайр энийг бий болгохгүй юм. Энэ юм гэдэг шиг юм гэдэг болчих. Тэгэл болов. Би одоо өөр танаас юу ч үсгүй. Та намайг энэ эмэгтэй шиг намддаг болов. Бурхны хайр тэр хүнийг тэр эмэгтэй шиг намддаг болохын тулд зүг дээдлэг гүйцэтгүүлээд бүгэ илгээсэн биш. Харин надтай хамт амьдраач би чамайг бүгдгээ адилхан болгоё гэсэн түүний зорилгын дагуу хийгдсэн. Харин нөгөө өрсөлддөг, хатаагддаг, хин нэгэн байх гэж өөрийн хүчээр зүтгэдэг аминч ёрын хандлага маань бидний Бурхны хүүтэй адилхан болох юмсан гэж хүсдэг тэр халуун хайрыг холдуул. Тэр бид зөв хин нэг дүнэд. Итгэдэггүй нүдэндээ бүхий л одоо орлог модод одоо тэр орд гэж нэрлээд байгаа одоо тэр хүмүүсийг. А харин итгэдэггүй нь болохоор зэрэг сүм дотор аль мундаг өдөрдөг ч одоо тэр юмс зөвхөн тэр бүгдийг дүнэд. Зарим Петри дуурайгаар бүгд болохоор Петри мэднэр юм уу шүү. Эмэгтэйчүүд бүгдээрээ эстер болмоор байна. Эмэгтэйчүүд бүгдээрээ л одоо хим болмоор байна. Одоо Мария болмоор байна, Элизабет болмоор байна. Гэтэ Бурхны хайр надаас Мария гаргаж Мария нэг байсан хамтартай. Сайн эмэгтэй байсан. Бухад дахиад хоёр дахь Мария ирэнгүй шүү дээ. Хоёр дахь Есүсийг төрүүлдэг юм бол харин Бурхан Судаын дотоос Христийг гаргаж ирэх нь яаж болох вэ? Энэ хүнээр дамжуулаад хүн амьдарч байгааг харахыг тийм хүсэж шээ. Түүний хайр энийг хүнцэд ирсэн. Өөрчлөс хэрэг таны дотор яна хүнтэй л амьдлах болох юмсан гэсэн хүсэл таны дотор чиг хайр байна гэсэн. За ингээд
Бидэрт бурхны хайрын талаар бодох юм шиг хэвчлээ. Өөрийгөө харах чинь их хэвчлээ. Авууч ирмэлжлээ бид нар. Энэ ирмэлжүүлэхээр ороод бурхны хайрын төсөө мэрүүл болохоос илүү дөрөв буруу салгаа хайрын сатуулаас ангижруулаасаа. Юуя Юдасын вирусээс бидсэн гол айлгасан. Бүтээс үн Юдасын вирусээс хол байгаасан. Орж ирэх гэж оролдоноо бид нар ерөөсөөр тэр бол зогсооч чадахгүй. Гэтэ хэрэг бид нар сонор сургал байгаа. Бидний дотор жинхэнэ хайр их юм. Бид нар тултал ялгаж тань. Бид нар объектив байж чадна. Бид нар цаг хугацааг тооцоолж чадна. Бид нар жинхэнэ мэдлэг дотор байж чадна. Тийм биз? Тэгэл сүмд тийм вирус багтаж чадахгүй. За би угаасаа яагаад гэвэл тийм вирус тийм сүм дотор ороод ирэх юм бол хүчрэхэд зам чанартай өрөвч сэтгэлээ өлгөн жолооддаг хүмүүсийн дунд ороод ирэх юм уу? Тижээдэг тижээд авах гэх юм яах вэ? Бүхний гэсэн. Эсвэл тэр бүхэнд эсвэл тэр зайлж байна. Тэр өөр таатай би яах вэ? Харин бид нар цаашаа болох нь хурц. Амен. Амен. Хайр таа тань үнээр талархаж байна. Таны хайр гэдэг Таны хайр бүх төсөм бидний хийх хэрэгтэй. Таны хайр бидний хайртай зүйлүүдээр, бидний хайртай эхнэрүүдээр, бидний үр бүтээр аав ээжүүдээ ахтуусээр дамжуулаа. Таны хайр танд хүмүүсээр ч дамжуулаа. Таны хайр бидний сүнсний эцгүүдээр, бидний сүнсний өвөр дээдсүүдээр дамжуулаа. Тасралтгүй бидний ярьсаар байна. Таны хайр зөвхөн ярьдаг биш. Таны хайр илэрхийлэгддэг. Таны хайр зөвхөн мэдрэмж биш. Таны хайр бол бидний хооронд нь холбогддог бодит хүч. Таны хайр бидний сэтгэлүүдийн хооронд нь уянд зангиддаг бурхны маш гайхалтай чанар юм. Амин. Энд үнэхээр баярлалаа. Тэгээ жинхэнэ мэдлэг дотор хүсэж өсч юм. Та бидний үнэхээр таны жинхэнэ хайрын жинхэнэ мэдлэг дотор өсгөж өгөөрэй. Ариусэнсээ таны ариун гэж бидний хүндэлж байна. Бид нар өөрсдөө амьдрал дотор ямар ч бохир зүйлсийг байлгах хүсэхгүй. Бид нар чигшиж байна. Бид нар бохир бузар сэтгэл зүйн хандлагуудыг бид нар бохир бузар бүхнийг миний хайртай эзнээс биш бүхнийг бид үнэхээр жигшиж байна. Харин ариун сүнс та бидний зүрхэнд хайраа зүтгэх болно. Чин таны хайр бүх зүйлийг нэгт хаадаг. Ялгаж таньдаг. Зөвхт байдлын хуулиараа ажилддаг. Таны хайр бол ухаангүй тэнэг сохор биш. Таны хайр бол ямар ч цогтөө сүнсний гажуудалд орсон үнийг цоо эрүүл болгох чадалтай. Таны хайр нь үнэхээр талархаж байна. Яг л бүх зүйлийн шалтгаан нь хайр байсан юм. Энэ баярлалаа. Таны хөвгүүд, таны хаанчлалын хүчрэх засаглагчид, таны хаадууд, таны хаттууд, таны жинхэнэ хайр дотор өсөж гарч ирэх болтугай. Христийн хайр дотор улам гүн үндэслэгдэж суурилагдах болтугай. Амен. Тэгээд өөрсдийнхөө гэр бүлийг мэрэгэн ухаан, бодит мэдлэг дотор захирах болтугай. Өөрсдийнхөө биесийг захирах болтугай. Өөрсдийнхөө сэтгэл хөдлөлийг захирах болтугай. Тийм ээ. Нийгмийн хотоо үндэстэй захирах болтугай. Амен. Баярлалаа. Иесус Христийн нэрээр ярьж. Амен. Амен.